Их Entertainment үзүүлж байна. Үндэсний хөв соёлын түгээн дэлгэрүүлэгч Мемо Эрдэс Промекс компани мөрөөдлөө Мемогоор бүтээцгээе. Малын Эрдэс тэжээ. Үндэсний хөв соёлын түгээн дэлгэрүүлэгч илүү чанар, илүү хурд. Агрофит тэжээлийн үйлдвэр амар хурд шингүүрд оршивай. Үндэсний хөв соёлын түгээн дэлгэрүүлэгч Сөрөгчин урд компани. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа. Түмний студийн уран бүтээлч хамт олон Алтан их хангайн цас мөнгөн оргилоос аварга халимын сэрвээ шиг буурийн мөнгөн дэлгээ хүртэлх арал тэргэн дотоосон Монгол шарын даваанаас алтан элс мовцголсон овоон ингэний өс хүртэлх Төв Азийн зээшлэн нутагт агуу уудан дэлгэр Монгол эх орны минь алас зүүн өмнөд хязгаар нутаг буюу далайн уудан дэлгэр Монгол эх орны минь алтан наран анхлан манддаг Сүхбаатар нутгийн алтан бусганд орших наран сум үүсгэн байгуулагдсаны түүхэн эрүү алдарт 70 жилийн ойн бэрсэнгэл наадмыг ийнхүү бүрэн ихээр нь бэлтгэн төлөвлөхөд бэлэн боллоо. За, Монголын тулгар төр хүн нүгэрэн үүсгэн байгуулагдсаны 2234 жилийн ой их эзэн бөгөөд Чингис хаан Төв Азийн зээчин дэх Монгол улсаа төхнүүлэн байгуулсны 819 үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 114 ардын хувьсгалын түүхэн эрүү алдарт 104 жилийн ой Дархан хөлийн мөнхийн хариу болсон Сүхбаатар аймгийн наран сум үүсгэн байгуулагдсаны түүхэд 70 жилийн ойн бэрсэнгэл наадам өргөн дэлгэр ёстой төгөлдөр сайхан зохион байгуулагдсныг Түмний студийн уран бүтээлч хамт олон түмэн олон үзэгч та бүхэндээ ийнхүү бүрэн ихээр нь бэлтгэн төлөвлөж байна. За, алас тэртех 1955 онд за 5 дугаар сарын 26-ны өдөр ардын их хурлын тэргүүлэгчдийн 46 дугаар зарлигаар за Онгон сумын 1 болон 6 7 10 дугаар баг, за Даргин сумын 2 болон 10 11 дугаар багуудыг одоо нийлүүлж Наран сумыг үүсгэн байгуулж анхны даргаар нь Дугурын түмэн гэдэг хүнийг одоо сонгож байсан тэр цаг мөчөөс хойш даруй 70 жилийн хугацаа үлрэн оджээ. За, ингээ алдартан авьяатуудын өлгий сайхан нутаг болох Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагдсаны түүхэн эрүү алдарт 70 жилийн ойн бэрсэнгэл наадам адуун сүргийн мандай хурдан азарганы уралдаанаар эхэлж газар газраас цугларсан 92 хурдан түмэн нөхөө бүртгүүлээд өнөөдрийн бэрсэнгэл наадамд алтан доосон өргөж хүлгийн шандас шалгахаар ийнхүү гарааны зурхаар өдөрлөө. За, наран сум үүсгэн байгуулагдсаны түүх 70 жилийн ойн бэрсэнгэл наадмыг өргөн олон үзэгч та бүхэнд ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй бол одоо Сүхбаатар аймгийн наран сумын Сэвгийн зэн таксины үр хүүхдүүд бол одоо ивээн тэтгэн хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгаж нийт наран нутгийн хийморь олонныхоо нэрийн өмнөөс баярласан талархснаа илэрхийлье. За, Чамбын Гомдор, Данзан нэмийн Батбаатар, Мандан Архичаа, за мөн одоо Сэвгийн зэн таксины үр хүүхдүүд болох Цэндийн Батхүрэл, Цэндийн Эрдэнэ очор, Цэндийн Будхүрэл, Цэндийн Эрдэнэ, Цэндийн Эрдэнэ зогт нар бол одоо бидний нэвтрүүлэгтээ үр хүүхдүүдийн хамтаар ивээн тэтгэн хамтран ажиллаж байна. За, ингээд одоо адуун сүргийн мандай хурдан азарганы уралдаанд шанд шалга хурдан түмэн нөхөд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За, өдгөөгөөс одоо 100 жилийн өмнө Дархангийн хошууны таван сум үүсгэн байгуулагдаж байсан бол за тэр цаг мөчөөс хойш одоо хагас 60 жилийн дараа буюу 1955 онд Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагдаж за өнөө жилийн одоо үүсэл хөгжлийнхөө 70 жилийн ойтой учран тулгаж их хоёр цэнгэл наадмын адуун сүргийн мандай хурдан азарганы уралдаан шанд шалга хурдан хөлгөөл гарааны зурхаар хөдөлсөн. За, Сүхбаатар аймгийн Наран сум гэдэг бол одоо бүгд найрамдах Хятад ард улстай урд талаараа бас одоо хил залгаа оршдог ийм одоо дархан хөлийн мөнхийн хариу болсон нутаг. За, энэ нутгаас одоо Сүхбаатарын эрдэнэ чулууны хурдан дээр тасрах улсын бүсийн уралдаанд яригдаж байсан. За, Болдгоо азарга улсын бүсийн уралдаанд мөн одоо яригдаж байсан. За, хорж. Сүхбаатар аймгийн Наран сум бүсгүйн байгуулагчдын төвөгт 70 жилийн өмнө цэнгэл наадмын 20 дахь газар гарааныхаа 6 зэргийг 10 жилийн өмнө сум бүсгүйн байгуулагчдын 60 жилийн өмнө цэнгэл наадамд авирагдаж байсан Наран сумын аймгийн алдарт юу Чулуунсүрэнгийн Энх тайвны 15 настай аварга улаан газар дээшний хэлдэн газарган дээр гарч ирээд урьдчилж байгаа харагдаж байна. За 57 номертой ямарсан сайхан хээр азраг бол одоо хүзүүрийн хэдэн азарганы өнгөн дээр сайхан гараад ирсэн урьдчилж байгаа Сүхбаатар аймгийн Наран сумын 2 дугаар хогийн хавьяач Баяндүрэнгийн Энхбаатарын хурдан хээр азраг гараад ирсэн урьдчилж байгаа бол за түүний ард тал дээр 581 номертой ямарсан Эрдэнэ цагаан сумын Жамбагийн Болдцөхийн хурдан хүрэн азаргыг 11 настай Болдцөхийн Хулан гэдэг охин хүн жолоож байгаа их хоёр зингэл наадмын хурдан азарганы хуралдааны аман хүзүүн дээр гараад ирсэн урьдчилж байгаа бол айргийн 3 дээр гараад ирсэн сайхан хүрэн азарга байна. За энэ бол одоо Наран сумын хавьяач Гиндэнгийн Чимэд ламын хурдан хүрэн азарга гарч ирсэн 83 номертой урьдчилж байгаа харагдаж байна. Одоо аман хүзүүн дээр нь байна. За дөрөв дээр хадган сахиустай сайхан хонгор азарга гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Наран сумын уяа Дутбаярын хурдан хонгор азарга гараад ирсэн. Мөн урьдчилж байгаа харагдаж байна. Нарын хэдэн азарганых нь өнгөн дээр эмэгтэй хүүхэдтэй сайхан халиун азарга 62 номертой мөрдсөн бүртгэл дээр бүртгэгдээгүй азарга байна. Түүний ард талд Сүхбаатар аймгийн Наран сумын 1-р үгийн аймгийн алдарт туяач Чулуунсүрэнгийн энх тайвны хурдан Болдгоо ор гэдэг азарга гараад ирсэн урьдчилж байгаа 10 жилийн өмнө одоо сум үсгэн байгуулагчдынхаа 60 жилийн өмбөрц цэнгэл наадамд азарган соёлон одоо авирагдаж байсан аварга хурдан адуу Сүхбаатар аймгийн бэрц цэнгэл наадамд түрүүлж байсан авирагдаж байсан жалхан жаргын хурд хуралдаанд мөн одоо авирагдаж засгийн газрын зүй бүсийн хурдан мөрдийн хуралдаанд 15 онд одоо азарган соёлон айргийн 3 турталж байсан цуут хурдан түмний өнөөдрийн бэрц цэнгэл наадмын хүзүүрийн хэдэн азарганы ард тал дээр гараад ирсэн урьдчилж байгаа харагдаж байна. Түүний ард тал дээр улаан зуун нэмнээтэй Наран сумын уяаж Баталгэрийн сугар сурангийн хурдан хүрэн азарга гараад ирсэн Сүнжилмагийн үнэмх гэдэг үгэд унж хурдлуулж байгаа Болдгоо өрийн цаадлаар гараад ирсэн урьдчилж байгаа үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За Нарангийн Болдгоо ор гэдэг азарга бол одоо Наран сумын аймгийн алдарт юу Чаммын өмдөрж гэдэг хүний хоногхон адуу байгаа Гандамрын ан эрдэнэ гэдэг үгэд унж хурдлуулж байгаа юм байна. Түүний ард тал дээр одоо сайхан хонгор азарга бол одоо гараад ирсэн мөн урьдчилж байгаа үзэгч та бүхэн харж байгаа Сүхбаатар аймгийн Асгат сумын Төвдөн Ардангийн мөнх эрдэнэ хурдан хонгор азарга гарч ирсэн байгаа бол за 62 номерт ямарсан эмэгтэй хүүгээтэй сайхан халиун азарга энэ одоо бүртгэл дээр харамсалтай нь одоо бүртгэгдээгүй азарга байна. За Наран сумын бэрц цэнгэл наадам бол одоо хурмстын хуртай хурдан хөлгийн туурайн төвөргөөтэй өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ дэлгэцний харагдаж байгаа 83 номерт ямарсан Наран сумын уяаж Гиндэнгийн Чимэд ламын хурдан хүрэн азарга за сумын бэрц цэнгэл наадам мөн одоо нэг авирагдаж байсан юм одоо хурдан сайхан хүлэг. За Наран нутгийн зан олон бол одоо сум үсгэн байгуулагчдынхаа 70 жилийн өмбөр цэнгэл наадмын 6 насны хурдан мөрдийн хуралдааныг цэвэр Монгол адуугаараа одоо зохион байгуулж байгаа гэдгээрээ ихээхэн онцлогтой. За даргангийн хошууны одоо бүх сумд өнөө жил одоо сум үүсгэн байгуулагчдын 100 болон тэгш одоо 70 жилийн өмбөр цэнгэл наадмаа тэмдэглэж байгаа. 292 номерт ямарсан сайхан бор хонгор азарга нэг одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. Энэ бол одоо Ганзүргийн хурдан хонгор азарга байна. Наран сумын Ганзүргийн хурдан хонгор азаргыг Цэрэнжавийн Гамбат гэдэг уяаж одоо уяж орлоож байгаа. Цээжний хэдэн азаргатай гарч ирсэн урьдчилж байгааг үзэгч та бүхэн төлтөн харж байна. За галтай саран тамгатай хурдан бор хонгор азарга. За 57 номертой нормордсон Наран сумын 2 дугаар угийн уяаж Баяндүрэнгийн Энхбаатарын хурдан хээр азарга гараад ирсэн урьдчилж байгаа 10 настай Баялагын ямар уйсгалан гэдэг үгэд унж хурдлуулж байгаа хурдан хээр азарга бол энэ одоо орон нутаг унган адуу Наран суманд одоо тэнцсэн хурдан хээр азарга энэ өдрийн бэр цэнгэл наадамд за одон сартай хурдан хээр азарга гөхлөн тохилцож ирээд хүзүүрийн хэдэн азарган дээр очоо нийлэх юм болоо да. За өнгөн дээр юм бол одоо хар азарга гараад ирсэн Сүхбаатар аймгийн Наран сумын Монгол улсын аварга малчин Цэндийн Эрдэнэ хотын Сүх очрын хурдан хар азарга сумын бэр цэнгэл наадамд 2 дөрвөлж 2 харагдсан Эрдэнэ цагааны наадамд мөн одоо 2 харагдсан хурдан хар азаргыг нэрвэн мөнх ирээдүй гэдэг үгэд унж хурдлуулж байгаа өнгөн дээр гараад ирсэн байна. За 10 жилийн өмнө одоо Наран сумын 60 жилийн өмбөр цэнгэл наадам шүдэн насандаа айргийн тавд оролцож байсан Наран сумын 1-р үгийн Лувсан тэрэнгийн лот хоёрын хурдан хонгор азарга аман хүзүүн дээр гараад ирсэн урьдчилж байгаа бол Баяндүрэнгийн Энхбаатарын хурдан хээр азарга айргийн 3 дээр гарч ирсэн. За 62 номерт амарсан эмэгтэй хүүхэнтэй сайхан халуун азарга айргийн 4 дээр гарч ирсэн урьдчилж байгааг үзэгч та бүхэн дэлдэн харж байна. За Сүхбаатар аймгийн Наран сумаас одоо олон сайхан хурдан хөлгүүд төрөн гарсан хурдны хөлгийн сайхан нутаг байгаа. 83 номерт ямарсан Гиндэнгийн Чимэд ламын хурдан хүрэн азарганы цаад талд нь Сүхбаатар аймгийн Наран сумын 1-р үгийн малчин ард аймгийн алдарт Чулуунсүрэнгийн энх тайвны Болдгоо гэдэг азарга гарч ирсэн уншиж байгаа. За шар хадган хүзүүвчтэй сайхан хул азарга бол одоо гарч ирсэн уншиж байгаа үзэгч та бүхэн төлтөн харж байгаа. Наран сумын Энхбаатарын бүх чулууны хурдан хул азарга орж ирсэн уншаалаа. 302 номерт ямарсан сайхан хонгор азарга бол одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын Төвдөн Арвадангийн мөнх эрдэнийн хурдан хонгор азарга гараад ирсэн сумын бэрц цэнгэл наадамд гурав баригдсан юм одоо хурдан азарга байгаа. Сүхбаатар аймгийн Асгат сумын Батын тамзангийн алдарт хурдан түмний хар азарганд за дэлгэрэх бодонгүй одоо хураалгаж гарсан удамтай ийм одоо хурдан сайхан хүлээгээ. За Болдгоо урын ард тал дээр бол одоо Наран сумын Энхбаатарын бүх чулууны хурдан. Пуласраг гараад ирсэн Баянзэнгэлийн Эрдэнэ булган гэдэг хүүхэд одоо унж хүртэл болж байгаа юм байна. За гарсан цагаасаа дахин дурлсан Чимэд ламын хурдан хүрэн азраг бол одоо жаахан хөл саарсан гэмээр харагдаж байна. За түүний ард тал дээр Наран сумын Батлагрын цуу сүрэнгийн хурдан хүн халзан азраг гараад ирсэн Сүнжид маагийн хүн хүмүүс гэдэг хүүхэд унж хүртэл болж байгаа өнөөдрийн Бэлсэнгэл наадмын хурдан азарганы уралдааны 10 гаруй наадмаар өрсөлдөж байгааг үзэгч та бүхэн толилдон харж байгаа бол Наран сумын Уяаж Эрдэнэ самбуугийн Батболдын хурдан хүрэн азраг түүний ард тал дээр гараад ирсэн өрсөлдөж байна. 77 номертой мөрдсөн сүүлнийх нь болон задарсан хурдан хул азраг ороод ирсэн. Бүртгэл дээр харамсалтай нь одоо бүртгэгдээгүй юм одоо азраг орж ирсэн байгаа харагдаж байна. За хамгийн ард талд нь одоо ягаан хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан хонгор азраг ороод ирсэн. Сүхбаатар аймгийн Наран сумын Уяаж Эрдэнэ самбуугийн хурдан хонгор азаргыг мөнх зулын Хишиг бат гэдэг хүүхэд одоо унж хурдолж байгаа юм байна. За мөнх зулын Хишиг бат гэдэг уяаж уйж хурдлуулж байгаа азраг уншин үзэгчтэй. Гэрэл хотын арга бүлэг гэдэг хүүхэд одоо унж хурдолж байгаа бол 286 тай буурал азраг бүртгэл дээр бүртгэгдээгүй юм байна. Түүний ард тал дээр Наран сумын уяаж Шархүүгийн Отгонбаатарын хурдан бор азраг гараад ирсэн уншиж байгаа Инга Маглангийн Номин Эрдэнэ гэдэг охин унж хурдолж байгаа бол 558 номертой мөрдсөн хурдан хүрэн азраг бас л одоо бүртгэл дээр бүртгэгдээгүй азраг байна да. За ингээд одоо энэ өдрийн Бээцэнгэл наадмын хурдан азарганы уралдааны 11 гар наадаар 12 номертой мөрдсөн сайхан хээр азраг орж ирлээ. За хурын ус гэдэг ч одоо аргагүй нэг нэвтхэн сайхан оржээ. Газар чигтэй газар татууртай морьдын тамирыг бол одоо нэлээхэн шалгарсан ийм одоо уралдаан болж байна. Сүхбаатар аймгийн Наран сумын уяа Дуугарламын ган хуйгийн хурдан хүрэн адаг азраг гараад ирсэн. Өрсөлдөж байгаа үзэгч та бүхэн төлтөн гарсан бол Цэрэнжавын Ганбатын уяа саргийн харуулдаг Ганзүргийн одоо хурдан бор хонгор азраг цээжний хэдэн азрагтай уралдаж байгаа жаахан одоо хойшилсан байгаа. Наран сумын аймгийн алдарт уяа Жамбагийн Гомдоржийн хурдан хүрэн азраг хөндлөлтөө өнгөн номхтой хурдан хүрэн азраг бол одоо болжуу урын унаган гэсэн Жамбагийн Гомдоржийн хурдан хүрэн азраг байна. За мөн одоо Наран сумын уяа Цэнжин Эрдэнэ хотын одоо хурдан бор азраг түүний ард тал дээр гараад ирсэн саар азраг уршилж байгаа юм байна. Монгол улсын аварга малчин Цэнжин Эрдэнэ хотын хурдан саар азраг одоо энэ хэдэн азарганыхаа 3 дээр буюу хамгийн наад талаар нь гараад ирсэн 550 номертой одоо уршилж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байна. За ингээ наран сум үүсгэн байгуулагдсны түүхэн эрүү алдаар 70 жилийн өмбөр цэнгэл наадмын адуун сүргийн мундай хурдан азарганы уралдааны 20-ийн багцаагаар яваад байгаа азаргануудыг үзэгч та бүхэндээ одоо сайхан харуулж байгаа. За галтай саран намгатай хурдан хонгор азраг бол одоо тархинд уралдаж байгаа жоохон үлдсэн Цэрэнжавын Ганбатын үеж уралдуулдаг Ганзүргийн хурдан хонгор азраг. За 116 номертой болсон хонгор азрагын Бүрнээгийн мөнх жаргалын хурдан хонгор азраг байна. Сүхбаатар аймгийн Наран сумын аймгийн алдарт бий Бүрнээгийн мөнх жаргалын хурдан хонгор азраг. За цаад талаар нь 117 номертой мордсон цагаан дэлтэй сайхан шарга азраг одоо нэлээн эрстэйхэн орж ирсэн Дорнод аймгийн Булган сумын Төмөрийн Отгонбаяrin хурдан шарга азраг үзүүрийн хэдэн азарган дээр нэлээн одоо ширүүхэн хөлтөө ирээд нийлж байгаа үзэгч та бүхэн харсан одоо энэ хамгийн ард талд нь уучлаад байгаа харагдаж байна. За наран сумын дугуй ламын ган хуйгийн хурдан хүрэн адаг азраг түүний ард тал дээр нь одоо саар азраг гараад ирсэн уншиж байгаа Монгол улсын аварга малчин Цэнжин Эрдэнэ хотын хурдан саар азраг бол одоо гараад ирсэн уншиж байгаа үзэгч та бүхэн харж байна. За ингээд Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагдсны түүхэн эрүү алдар 70 жилийн өмбөр цэнгэл наадмын сүргийн мундай хурдан азарганы уралдаан гарааныхаа зурхайгаа сэргээд газрын талыг бол одоо нэгэн дөнгөрж явах шиг байна. Хурдан азарганы уралдаан аль хэзээний бас одоо зул сайхан задарсан байгаа. Дурламын ган хуйгийн хурдан хүрэн адаг азаргыг Ирмэн бэлэг гэдэг хүүхэд одоо унж урдуулж байгаа бол 62 номертой мордсон гарсан цагаасаа тархинд дурласан эмэгтэй хүүхэдтэй халуун азарга одоо жаахан хойшиллоо. Сугар сурангийн хурдан хүрэн азарга бол одоо жаахан хойшилж байгаа гэмээр харагдаж байна. За мөн одоо сайхан зээр азраг бол одоо гараад ирсэн сая одоо дэлгэцний харагдаад өнгөрсөн бол за энэ буурал азарга бол одоо 286 номертой мордсон бүртгэл дээр хараахан бүртгэгдээгүй азарга байгаа. За ингээ өнөөдрийн бэлсэнгэл наадам энэ мөнх зулын хишиг хотын үеж ордолдог Эрдэнэ самбуугийн хурдан хонгор азаргыг гэрэлт одын арга билэг гэдэг хүүхэд одоо унж орлоосон. Цээжний одоо тасарсан 15 азарганы ард тал дээр урьшлаад байгааг одоо үзэгч та бүхэн дэлдэн харлаа. За ингээ хурдан азарганы уралдаан 83 номертой мордсон Наран сумын Гиндэнгийн чимэд ламын хурдан хүрэн азраг байна. Түүний ард тал дээр улаан шар цээжнээтэй сайхан хүрэн азраг бас одоо гарч ирсэн байгаа. За энэ нөгөө Эрдэнэ самбуугийн хурдан хонгор азраг бол одоо үзүүрийнхээ хэдэн азарган дээр нэлээн одоо шахаж очиж байгаа харагдаж байна. 558 номертой мордсон хурдан хүрэн азраг бол одоо бүртгэл дээр хараахан бүртгэгдээгүй. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан бор азраг нэлээн хойхон талаас бас одоо өршөж байгаа азраг байх чинь вэ. Сүхбаатар аймгийн Наран сумын уяаж Шархуугийн Отгонбаатарын хурдан бор азаргыг Инка магалангийн Номин Эрдэнэ гэдэг охин унж урдлуулж байгаа. Энэ өдрийн бэлсэнгэл наадмын хурдан азарганы уралдааны нэлээн хойхон талаас одоо гарч ирээ оршиж байгаа юм байна. За наран сумаас бол одоо Сүхбаатарын Эрдэнэ чулууны зээр гэдэг азарга улсын зүүн бүсийн хурдан мордын уралдаанд 2013 онд азарган зуяалан харагдаад 14 оны Дорнод Монголын зүүн бүсийн хурдан мордын уралдаанд мөн харагдаж байсан. За хойдон жилийн Сүхбаатар аймгийнхаа бэлсэнгэл наадамд түрүүлж байсан ийм одоо цуутай сайхан хурдан хүлэг наран нутаг тэнцсэн гэдгийг та бүхэн бол одоо сайн мэднэ. За мөн одоо болдгоо азарга байна. Наран сумаас одоо энэ улсын бүсийн уралдаанд харагдаж байсан азаргануудын нэг байгаа. За энэ хэдэн азарганы өнгөн дээр наран сумын уяаж инкубаторын бүх чулууны хурдан хул азраг одоо. удаа гараад ирсэн урагшилж байгаа. Түүний ард тал дээр 12 номертой ямарсан хээр азарга байгаа бол за Чулуун Энхтайван алдартын болдгоо азарга 10 жилийн өмнө одоо азарган соёолон сум үсгэн байгуулагдах 60 жилийн ойд одоо ээрэгдэж байсан азаргадаа өнөө жил одоо 15 настай аварга хурданд өмнөх морь дэргэнгүү одоо үзүүрийн 10 азаргатай гарч ирээд одоо оролдож байгаа харагдаж байсан аймгийн алдарт бие Жамбын Гомбозоржийн одоо унахан адуу. За нүдтэй згсан намгатай сайхан хонгор азарга нэвтэн сайхан хөлөрсөн холын бараа хараад байгаа харагдаж байна. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын Төвдөн Арвадангийн Мөнх-Эрдэнэ хөрдөн хонгор азарга. За энэ дэлгэцний харагдаж байгаа 57 номерт амарсан Наран сумын 2 дугаар угийн Баян дүүрэнгийн Энхбаатарын хүрдэн хээр азарга гараад ирсэн уншааж байгаа. За энэ бас одоо сум орон нутагтаа олон төрүүлж яригдсан ийм одоо хурдан азарга байна. За ширээтэй буруу өргөсөн зүүсээ тамгатай хурдан хээр азаргыг 10 настай баялагын амар баясгалан гэдэг үгэд онжорлуулж байгаа. Өнөөдөр Наран сум үүсгэн байгуулагчны төв 70 жилийн амбир цэнгэл наадмын адуун сүргийн мандай хурдан азарганы уралдаанд гарсан цагаасаа эхэлж бас одоо үзүүрийн хэдэн азаргатай туж сайхан уралдаж байна. За морь хөлөрөхгүй зовлон гэдэг бол одоо үнэндээ алга байна да. Бороо орсон газар чигтээ газар татвартай ямар ч хөндлөнгийн доосгүй үлгэр жишээ сайхан бэр цэнгэл наадмыг наран нутгийн зон олон одоо гардан сайхан зохион байгуулж за ташаан нолгон нөлөөндөн онгон намгатай хурдан хонгор азарга 10 жилийн өмнө одоо шүдлэн үрээ сумынхаа 60 жилийн ойд харагдаж ирсэн. Өнөөдөр 13 настай Лутбаярын хурдан аварга хонгор азарга гарч ирсэн. За энэ бол одоо сумын наадам дөрөв байрагдсан Эрдэнэ баярын алдар баяр гэдэг үгэд одоо онж хурдлуулж байгаа юм байна. Өөрийнх нь одоо унахан адуу байгаа. За Сүхбаатар аймгийн Наран сумын Монгол улсын аварга малчин Цэндийн Эрдэнэ хотын Сүх очрын хурдан хар азаргыг одоо нэргүү мөнхөр эдүү гэдэг үгэд онж хурдлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Наран сумын аймгийн алдарт бие Чимэдоржийн Бүрнээгийн унахан адуу. За Бүрнээгийн унахан хурдан хар азарга бол одоо гараад ирсэн уучлаад байгаа үзэгч та бүхэн одоо зөлдөн харж байна. Өнөөдрийн бэр цэнгэл наадам хар азарга бол одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн урагшилж байгаа. Бүрнээгийн Мөнхбаярын одоо унахан хурдан хар азарга одоо гараад ирсэн байна. Аман хүзүүн дээр нь 13 настай Лутбаярын хурдан хонгор азарга нэгдүгээр үгийн Лувсан цэрэнгийн Лутбаярын хурдан хонгор азарга хадган сахиустай 2 одоо 10 жил одоо дараалан хайрыг одоо байх газаргүй юм байна. За Наран сумын 2 дугаар угийн уяаж Баян дүүрэнгийн Энхбаатарын хурдан хэр азарга аман хүзүү рүү орж ирсэн. За ингээд одоо адуун сүргийн мандай хурдан азарганы уралдааны хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Наран сумын Монгол улсын аварга малчин Цэндийн Эрдэнэ хотын Сүх очрын хурдан хар азарга сумынхаа бэрсэнгэл наадамд энэ дэвжээн дээр хоёр түрүүлж хоёр харагдсан Эрдэнэ цагаан мөн одоо хоёр харагдсан хурдан хар азарга. За энэхүү одоо сум үүсгэн байгуулагдсны 70 жилийн амбир цэнгэл наадам түрүүлэн эрд түмэн олныг өсөө тодмогной торгон жолоо өргүүлж байгааг үзэгч та бүхэн бэлтэн харж байна. Аймгийн алдарт Чимэдоржийн Бүрнээгийн унахан адуу болох Эрдэнэ хотын Сүх очрын хурдан хар азарга энэ өдрийн бэр цэнгэл наадамд энэхүү түрүүлэн ирж түүхэн 70 жилийн одоо тодмогной торгон жолоо өргүүлсэн бол Наран сумын 2 дугаар угийн Баян дүүрэнгийн Энхбаатарын хурдан хээр азарга аман хүзүүнд сурталлаа. 10 жилийн өмнө шүдлэн үрээ 60 жилдээ хайрагдаж байсан Лувсан цэрэнгийн Лутбаярын хурдан хонгор азарга 10 жилийн ардаар ахиад одоо 70 жилдээ хайрагдлаа. За Асгат сумын Төвдөн Арвадангийн Мөнх Эрдэнийн хурдан хонгор азарга за суманд гурав харагдсан азарга өнөөдөр дөрөв дурталлаа. Наран сумын Чулуун сүрэнгийн Энх тайвны болдгоо азарга гэдэг аргагүй буйртай хурдан түмэн гэдгийн батал 2-10 дараалан одоо тэгш ойдон харагдлаа. Энхбаатарын бүх чулууны хул азарга 6 12 номертой хээр азарга 7 дурталлаа. За 8-д нөгөө Наран сумын Шархүүгийн Отгонбаатарын хурдан бор азарга орж ирж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байна. Инх амгалангийн Номин Эрдэнэ гэдэг охин унж урдуулж энэ өдрийн бэрсэнгэл наадам 8 дурталлаа. Гарсан цагаасаа үзүүр сайхан уралдсан Гиндэнгийн чимэд ламын хурдан хүрэн азарга 83 номертой 9 дурталлаа. Арын хэдэн азарганы хөнгөн дээр 558 номертой мордсон. За энэ хүрэн азарга бол одоо бүртгэл дээр арайхан бүртгэлээгүй азарга байна лээ. За тэр одоо цаа талд нь Бүрнээгийн мөнгө жаргалын хурдан хонгор азарга л одоо орж ирж байгаа харагдаж байна. За баяр хүргэе. За баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулаад наадамын болон сэтгэгдлээ хуваалцахгүй та. Наран сумын уяач аймгийн алдарт байж Энхтайван гэж юм байна. Тэ. За хурдан бороо даргагүй хурдан баталж айрагт хурдан тийм ээ. Хурдан байна, хурдан. Өвгөө азрах 60 жилдээ соёл азрах орж ирсэн. Энэ жил 70 жилдээ аргийн тав тавчлаа. Аймгийн алдарт уяач Жамбын гомд өрж байгаа унгаа тийм ээ. Тэг гомд өрж гэдэг хүний унгаа адуу. Улсын бүсийн уралдаанд харагдаж байна. Харагдаж байсан, харагдаж. Хэдэн онд? 15 онд соёлонд аймгийн зүүн бүсэд. Сүхбаатар аймагт болсон зүүн бүсэд орж ирсэн. Явхан жаргал уралдаанд жаргал харагдаж байсан, амуу зүүж байсан, аймгийн наадам түрүүлж байсан. Сүүлийн жилүүдэд ер нь уягдсан уу? Өнөө жилийн үед 70 жилийнхаа баяр наадам зориулж буюу? 2 жил өнжөө 70 жилдээ зориод оролцсон. За Наран сумын нэрийг бол одоо олон жил сайхан өндөр өргөж байсан хурдан бороо зэрэг түүх 70 жилийнхаа баяр цэнгэл наадамд айрагдууллаа тийм ээ. Нутгийн зон олондоо баяр наадмын мэндчилгээ зөвшөөрөхгүй та. За нутгийнхандаа Наран сумчууд Наран сумынхандаа 70 жилийн сайхан тэмдэгдээрэй гэж хэлье. Баяр хүргэе. Хордон хараа зэрэг одоо түүх 70 жилийнхаа баяр цэнгэл наадамд түрүү магнаа турлууллаа тийм ээ. Өөрийгөө сайхан танилцуулаад наадамч болон сэтгэгдлээ хуваалцахгүй. За баярлалаа. Намайг улсын аварга малчин Эрдэнэ Сүхсайхан гэж залуу байна. Энэ хар азрах Хүрсэн ах Сүх очрын нэр. Манай ах Сүх очрын нэр дээр орсон. Өнөөдөр азарганыхаа удам угшил бол урд өмнөх амжилтуудын сайхан яриад байхгүй. Энэ одоо сумандаа. Хоёр түрүүлж хоёр хаягдсан. Эрдэнэцагаанд очиж хоёр хаягдчихсан. Тэгээ Багасайхан наадамд 10 гаруй орсон. Өнөө жилийн үед хэдэн настай болж байгаа вэ? Энэ жил 10-таа азраа дан уяагаараа тэтгэхээ түүхт 70 жилийн ойд уялаа. Сайхан төрүүллээ, хурднаа баталж харууллаа. Удам хөгштэй. Удам хөгштэй энэ одоо аймгийн алдарт туяач Чимдоржийн бүрнэ гээд ахын унагаа дуу. Сумын алдарт туяач Монхор гэж хүн байна. За. Хурдан хонгор азрах хэн гэж энэ нэр дээр уралдав? Энэ манай хүүгийн нэр дээр уралдсан Мөнх Эрдэнэ гэж. Мөнх Эрдэнэ. Тий. За, ямар удам хөгшөлтэй азарга байна? Урд өмнө Унагаа дуу. Их эцэг талын сайхан. Эх нь манайхны нөгөө самсраараа хөгшөлтэй. Тий. Эцэг нь болохоор Дорноговын Дэлгэрхийн бодон орсон тий. Сумын алдарт Лувсанцэнгэл Батбаяр гэдэг. Тий, нэгдүгээр уяач. Тий. Миний энэ хонгор азарга өөрийн унагаа азарга. Унагаа азарга тий. Урд өмнө яаж оролцож ирсэн? Өнөө жилийн хэдэн настай болж байгаа азарга? Урд өмнө шүдлийн өрөөндөө сумынхан 60 жилд аргийн таар оролцож ирсэн. Дөрөв харагдсан. Тэгээ өнөө жил 70 жилийнхээ ойд 13 та азарга сайхан харагдлаа, их баяртай. За, урд өмнө одоо амжилтууд нь томоохон амжилтууд болсон. Томоохон амжилт гоо сумынхан 60 шүдлийн өрөө шүдлийн өрөөд авсан тий. Тэгээ сумандаа дандаа харагдсан да. Залуу байж Эквадор гандлага гэдэг юм аа. Миний хоёр азарга болохоор сумын алдарт туяач Еврейхэн хоёр азарга, хурдан хоёр азарга төл азарга байгаа. Эх нь сумын алдарт туяач Амраахын бор азарга төлгөө байгаа. Урд өмнө яаж оролцож ирсэн азарга нь өнөө жилийн хэдэн настай болж байна? А урд өмнө хадан даагандаа нэг орж ирсэн. Тэгээ солилттой сайн тавар орсон, дөрөөр орсон. Түрүү магнаа нэгдүгээр бүгийн залуу яач Эрдэнэбатын Сөхөчний хар Аман хүзүү хоёрдугаар бүгийн уяач Баяндүргийн Баатарын хээр аргийн гурав нэгдүгээр бүгийн сумын алдарт туяач Лувсанцэрэнгийн Лут хоёрын хонгор аргийн дөрөв асад сумын уу монхрын хонгор аргийн тав аймгийн алдар туяа Чулуусүрэнгийн инх тайвны бор хурдан хүлгүүдэн идэвлээ. Чашаан сайхан цэцэг сарсал зүүн шалман сайхан сүүнийг сагсаа зүүсэн. Айрч ирсэн даян хүнийг давхиж гарсан хангай мугаа. Томны дуртгал гайхамшиг гадар хүлгүүдэн идэвлээ. Энэ наадмын өмнө эрхэм цолыг өрнөн дэлгэрүүлсэн. Их наадмын өмнө эрхэм цолыг өрнөн дэлгэрүүлсэн. Бат их тэхтүртэй эрхэм сайхан чимэг болсон. Эзнээ баялуу жижигэн ариужуулсан магтаж өрсгийг. За, энэхүү Сүхбаатар аймгийн Наран сум үсгэн байгуулагчдын түүх 70 жилийн он цэнгэл наадмын адуун сүргийн мандай хурдан азарганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан түмэн нөхүүдийн алдар цолыг айлтган сонирдуулж, за түрүүлж яригдсан хурдан түмэн нөхүүдийн шагналыг ивээн тэтгэгчид нь гардуулан өгж өргөж байна. За, түрүү мөгнөд сурталсан азаргыг Лхамсүрэнгийн оч 5 сая төгрөгөөр ивээн тэтгэн шагнал журамшуулж байна. Аман хүзүүн сурталсан азаргыг Ванчиндэрчин Бээрэ 4 сая төгрөгөөр, за гурав сурталсан азаргыг Хүрэл Баатарын Баатар сүх 3 сая төгрөгөөр, дөрөв сурталсан азаргыг Лувсанцэрэнгийн Дут хоёр уяач за хурдан хонгор азаргаан бас айрагдуулсан 2 сая төгрөгөөр, айргийн тав сурталсан азаргыг Гомбын Баттөмөр 2 сая төгрөгөөр тусуур ивээн тэтгэн шагнал журамшуулж байгаа бол за 6-аас 11 сурталсан азаргануудыг 1 сая төгрөгөөр, за 12-оос 20 сурталсан азаргануудыг 500 мянган төгрөгөөр, за 21-ээс 30 сурталсан азаргануудыг 300 мянган төгрөгөөр тусуур ивээн тэтгэн шагнал журамшуулж байгаа юм байна. За мөн одоо түрүү азаргыг улсын аварга малчин аймгийн алдарт туяач Өлзий мэндийн ган талаг бас одоо өөрийн унахан адуугаар бас одоо шагнал журамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ одоо дуулгая. За ингээд одоо адуун сүргийн мандай хурдан азарганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан түмэн нөхүүдийн алдар цолыг айлтган сонирдуулж бай шагналыг гардуулан өгж өргөлээ. Наран сумын Монгол улсын алдарт туяа Цэндэн Эрдэнэ хотын хөө Сүх очир одоо хурдан хар азарга сум өсгөн байгуулагчдынхаа түүх 70 жилийн ойд одоо түрүүлэглээ. Хурд хүч тамир тэнхээг нэмэгдүүлж, бодисын солилцоог эрчимжүүлж, хөлсөөр гарах эрдсийн дутагдлыг нөхөж, дархлаа дэмжиж, булчингийн сэргэлтийг түргэсгэх 100% байгалийн гаралтай Монголдон үйлдвэрлэдэг Супер Мемо. Уяачаа та бүхний минь уясан Эрдэнэт хурдан хурц хүлэг мөрд төрийн наадмын алтан шир зурхайнд айраг түрүүнд хурдалж. Төрийн наадмын төв асрын өмнө төрөлг нутгаа зурайтуулах тэрхүү түүхэн амжилтандаа хүрэх мөрөөдлөө Мемогоор бүтээцгээе. Супер Мемотой хамт түүхэн амжилтыг хамтдаа бүтээцгээе. Үндэсний үйлдвэрлэгч Тод хонгор урлан компани. Итгэл дааж, сэтгэл шингээж урлана. Туусан зуун зууны төвхтэй тусгаар улсын минь бахархал, туг сүлдэндэн залсан морьтон Монгол минь оо. Өндөр дээд өвгдийн минь өвлүүлж үлдээсэн бахархал минь, хээрийн салхинд жагуатсан хиймэрлэг Монгол эрчүүд минь, ирж баа цагийн эв нэгдлийн илэрхийлэл 93 наадам минь оо. Тод хонгор урлан компани түүхт он баярагтан өөрийн гэсэн өнгө дизайны өргөн сонголтоор өвдөөсөн соёл болгон урлана. Дэлгэр зуны налгар талдаа дэнж хотоотол сайхан наадаарай. Тодоос тодыг чанартай нь хамт Тод хонгор урлан компани. Харилцах утас 80 57 92 92 88 11 02 85. Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагдсаны түүхэнд 70 жилийн ойн баяр наадам ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн боллоо. Хөхө тэнгэртэн алтан соён боон мандуулж хүмүүний заяат тэнгэр заяат Монгол хүмүүн минь дэнж хотолзуулан сайхан наадаж байна. Ингээд баяр наадмын төв талбайд төрийн далбаа тугаа мандуулах ёслол төгөлдөр үйл ажиллагаа эхлэхэд бэлэн боллоо. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ахмадуудаа, эрхэм хүндэт зочид төлөөлөгчдөө, эх орны алс хязгаарт нарны элчээр гийгүүлсэн наран нутгийн зон олон минь ээ. Өнөөдөр бид Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагдсаны түүхт 70 жилийн ойг ёслол төгөлдөр тэмдэглэн нутгийнхаа бахархалт түүхийг эргэн дурсаж ирээдүйн хөгжлийн замналыг хамтдаа харан зогсож байна. 70 жилийн тэртээ мачин түмнийхээ хүсэл зориг, төрийн төр засгийн ухаалаг бодлогын үр дүнд энэ нутагт наран сум хэмээх засаг захиргааны нэгж бий болж нутгийн хөгжил, ард иргэдийн амьдрал ах бай цэцэглэн хөгжих зам тавигдсан билээ. Энэ хугацаанд бидний сум үндэсний үйлдвэрлэл, соёл боловсрол, мал аж ахуй,. Бүтээн байгуулалтын олон салбарт тасралтгүй урагшилан дэвшсээр ирсэн юм аа. Энэ бүх хөгжил дэвшил бол үе үеийн ахмад буурлуудын маань хөдөлмөр, тэсвэр тэвчээр, залуу үеийн эрч хүч, мэдлэг боловсрол, хамтын хүч, нэгдмэл зорилгын үр дүн билээ. Нутгийн зон олондоо эв үеийг эрхэмлэн хөдөлмөр зүтгэлийг дээдэлж, бүтээн байгуулалтанд нэгдэж ирээдүйн Наран сумаа илүү хөгжингүй аз жаргалтай нутаг болгоход хамтдаа хичээн зүтгэцгээе хэмээн уриалж байна. Түүхэт 70 жилийн ойн баяр маань нутгийн маань бахархал, ирээдүйн минь итгэл, иргэн бүрийн сэтгэлийн дуудлага байг. Наран нутгийн ирээдүй гэрэлтэн бадраг, Монгол төрийн сүл дивээж амар амгалан оршиг ээ. Нутгийн зон олондоо Наран сум үүсгэн байгуулагчдын түүхэт 70 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Хөх манган тэнгэр хөрс алтан дэлхийг эзэгнэн төрсөн хувь заяагаараа бид бахархан омогшдог Монгол түмний үндэсний баяр наадам болж байна. Монгол наадам бол хүн бүрийн улсын тусгаар тогтнолыг хүндэтгэн дээдэлж, бататхан хамгаалж үндэснийхээ түүхээр бахархаж буй ахуй соёлоороо гоёдог билээ. Хүчит бөхчүүд ган гардгийн дэвэлтээр дэвхэд уул ус нь өмдөлздөг. Гарааны зурхайнаас морьд ирэхэд наадамчин олон сэтгэл хөдлөсөн жигүүрлдэг. Эрхийн мэргэн арваачид ном эрчилж суманд татахад дэнжийн салхи исгэрэн шуранхайлдаг Монгол наадам сайхан билээ. Эрхэм наадамчин болон нутгийн уугуул суугуул иргэд та бүхнийг маань бид бүхний ариун сүтэн болсон алтан дээр овоо баян дулаан хайрхан өн мөнхөд ивээх болтугай. Алтан нутгийнхаа 70 жилийн ойд Монгол улсынхаа 4 зүг 8 зохистооос дэлхийн бөмбөрцгийн өнцөг булан бүргээс зорж хүрэлцэн ирсэн эрхэм хүнтэй зочид төлөөлөгчид, Наран сумын уугуул суугуул иргэд, алтан бэрүүд, алтан хүргэнүүд та бүхэндээ баяр наадмын өдрийн халуун мэндийг хүргэж байна. Одоогоос 100 жилийн тэртээд Дарингийн гошуу байгуулагдаж, Дарингийн дөрвөн сум байгуулагдаж ирсэн ийм түүхтэй. Түүнээс 30 жилийн тэртээ буюу одоогоос 70 жилийн өмнө Монгол улсын төрийн шийдвэр гарч Дарингийн 6 дахь сумыг байгуулж ирсэн ийм түүхтэй. Энэ түүхийн бүхий л хугацаанд бидний аав ээжийн ахмад үе, дунд үеийнхэн, залуу үеийнхэн сумынхаа хөгжил дэвшлийн төлөө, хүн ардынхаа сайн сайхны төлөө даринга соёлыг авч үлдэх, нүүдэлчин ахуйг авч үлдэхийн төлөө үнэхээр хичээн зүтгэж ажиллаж байсныг талархан хэлэх ёстой гэж ингэж бодож байна. За манай аав бол Нарвын Жамб гэж нэгдүгээр иргэдийн малчин хүн, манай ээж бол Цэрэндоржийн Цэрмаа гэж. Ийм хүн байсан. Дээхнэ ноён хөндийн нутагт сүүлдээ бол бараг хошуу овоот яг л энэ хавиар нутаглаж хурдан горны одоо дэлэн дээр дарчилж өссөн ийм хүмүүс байгаа. Тийм учраас бас аав ээжийнхаа хамт ажиллаж байсан тэнд цуг мэддэг таньдаг гүрв цалангуудын асрын хууль дахь сумын цахилгааны хажуу талын гэрт орж бас идээ цай амсаад гараарай. Бидний аавын одоо хөдөлмөрч бүтээлч энэ сумыг байгуулж байсан энэ нэгдлийг анх байгуулж байсан тэр үг түүхийг бас үзээрэй сонирхоорой гэж та бүхэндээ урьж байна. Ингээд бүгдэд нь сайн сайхныг хүсье. Урт насалж удаан жаргаарай. Олон наадмыг хамтдаа тэмдэглэхийн өлзийтэй ерөөлийг та бүхэндээ дэвшүүлж байна. Баярлалаа. 70 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Наран сумынхан өргөдөн ирсэн зочид ахан дүүс та бүхэндээ их түүхт их ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Миний ээж Далхын бор хүүхэн Наран сумын уугуул хүн. За миний аав Балсангийн Сүхбаатар Монгол улсын хүний гавьяат эмч Наран сум байгуулагдаад төдийлөн удаагүй байсан үе буюу 1967-оос 69 онд Наран сумын хүн эмнэлгийн салбарын анхны эрхлэгчээр ажиллаж байсан аав ээж хоёр маань төв асарт бас мордон саатсан байгаа. Аав ээж хоёр маань энэ л нутагт анх танилцаж, учран золгож анхны гал голомтоо асааж ирсэн учраас би өөрийгөө Наран сумын хүн гэж боддог. Ингээд төрөлх нутгийн түмэн олон та бүхэндээ түүхт ойгоо сайхан тэмдэглээрэй бүгдээрээ эрүүл мэнд байж дараа жилийн олон жилүүдийн наадмыг хамтдаа сайхан тэмдэглэцгээе гэж хүсэн ерөөе. Сайхан наадаарай. Ажлын мэндийг ерөөлөөр дэлхийн уяраад дуулаарай. Амгаа шарга холбож ачин гичнэ тосоорой. Хол дүүрэн айргаар нэмгэ хөгжөө наадаарай. Хот эзэн алдаршуулж хурдан түлхүүд төрөөрэй. За, Сүхбаатар аймгийн Наран сум үндэстэн байгуулагчдын түүхэн эрүү алдартай 70 жилийн ойн зангил наадам өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж нар хуран тэгширсэн энэ баяр цэнгэл наадам хурдан соёлынгийн уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байна. За, соёлын тусны мөрдийн уралдаанд газар газраас цугларсан 106 хурдан хөлгүүд бүртгүүлээд өнөөдрийн баяр цэнгэл наадам алтан тоосоор хүрч хөлгийн шанд шалгахаар ийнхүү одоо грааны зурхаар хөтөлж төхөөрөмжөндөө гүйцэд сайхан хүрсэн байна. За, бидний нэвтрүүлэгтээ бол одоо Сүхбаатар аймгийн Наран сумын Сэвгийн цэн таксины үр хүүхдүүд ивээн тэтгэн хамтран ажиллаж байгааг үзэгч та бүхэндээ дахин дуулгая. За, хорж илөө. Наран сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдарт 70 жилийн ойн цэнгэл наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Дорног аймгийн замын өөд сумын уяаж Бямбацогтын мөнх өргөлийн хурдан хар үрээ хангинсан замнаас хойсон он шиг гарч ирээ хөтөлж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байгаа бол 42 номерт номердсон Наран сумын аймгийн алдарт уяаж Дандан нурмын Төмөр баатарын хурдан бүрэн хөнгөр үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн ушаалж байгаа харагдаж байна. За, цаа талд нь бол одоо сайхан хул хээр үрээ бас одоо нэг гараад ирсэн ушаалж байгаа. За, тэр бол одоо Сүхбаатар аймгийн Наран сумын Бадарчин бэр сайхны хурдан бор хонгор үрээ аман хүзүү рүү орж ирж байгаа болтой байна. За, айргийн дөрөв дээр битүүн нэмнэтэй сайхан хээр үрээ нэг гараад ирсэн байгаа. Наран сумын уяаж Саруулын сайн заяагийн хурдан хээр үрээг Саруулын сайн жаргал уяаж үе содгийг даруулсан хурдан соёлын насны мөрдийн уралдааны айргийн дөрөв дээр гараад ирсэн ушаалж байна. Айргийн тав дээр номергүй хүүхэдтэй ногоон цойж нэтэ хээр үрээ гараад ирсэн ушаалж байгаа бол цаа талд нь 162 номерт ямарсан Асгат сумын Нямзогтын эрдэнэ чулууны хурдан хонгор үрээ орж ирсэн байна. За, ард тал дээр нь мөн одоо сайхан морин хүргэн үрээ нэг ороод ирсэн Наран сумын аймгийн алдарт уяаж Чулуун сүрэнгийн тайвны үе содгийг даруулж байгаа Сайн биеийн ануужингийн хурдан хүрэн үрээ бол одоо энэ хэдэн хүрээнийхээ аман хүзүү рүү орж ирж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За, энэ наадмаар бол одоо сайхан бор үрээ бас одоо ороод ирсэн мөн уршилж байгаа үзэгч та бүхэн дэлгэн харж байгаа 165 номертой Наран сумын уяаж Данзан Батбаатарын хурдан бор үрээ орж ирсэн уршилж байна. Түүний цаа талд нь одоо бараа авцтай үгэд жижигхэн хүрэн үрээ ороод ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн Наран сумын Батүрлийн хэрлэн сүхийн хурдан хүрэн үрээ орж ирсэн байна. Шүтлэн насандаа сумынхан бэр цэнгэл наадам түрүү мөгнө дурталж өнөө хавар одоо наран хурд уралдаанд айргийн дөрөв сурталж байсан Сүхбаатар аймгийн Наран сумын цагаан дуугалын сумын алдарт уяаж Батүрлийн хэрлэн сүхийн хурдан хүрэн үрээ цээжний хэдэн хүрээ рүү очоо нийлсэн. За, энэ дэлгэцний харагдаж байгаа 52 номерт ямарсан сайхан саар дүрээ нэг одоо гараад ирсэн уншааж байгаа Наран сумын уяаж Инкватын бүх чулууны хурдан саар дүрээ байна. 220 номерт ямарсан Эрдэнэ цагаан сумын Зоригт баатарын хурдан хонгор буур дүрээ бас одоо гараад ирсэн уншааж байгаа бол за 87 номерт ямарсан сайхан хүрэн зээр дүрээ гараад ирсэн энэ бүрнийгийн мөнх хурдан хүрэн үрээ биш байгаа та. Ташаан толгойн хавтгайн дээр саран дэвсгэртэй 3 нүдний жандам тамгатай юм байна. Тэднийхний хавийн үрээ байж одоо ер нь том магадгүй гэмээр ийм одоо үрээ гарч ирсэн бүртгэл дээр бол одоо харамсалтай нь бүртгэгдээгүй байна. За, урд талд нь битүүн нэмнээтэй сайхан хээр үрээ гарч ирсэн. За, морь дөнгөж эргэнгүүт одоо хүзүүр аваа гарч ирсэн. Саруулын сайн жаргалын хойш урд очив. Сайн заяагийн хурдан хээр үрээ одоо жаахан хойш орсон. За, 52 номерт ямарсан Наран сумын уяаж инкубаторын бүх чулууны хурдан саар дүрээ. Энэ дунд талд нь ахиад одоо 500 хэдэн номерт ямарсан саар дүрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Өлзийтийн бат сайхны хурдан саар дүрээ гарч ирсэн уншиж байна. За, энэ бол одоо аймгийн алдарт уяаж Мягмар сүрэнгийн инх сүг гэдэг уяаж үе сулгийг даруулж за инх нэг марын хүсэл эрдэнэ гэдэг үгэд одоо унж хурдл болж байгаа хурдан саар дүрээ энэ надлаар нь гараад ирсэн. Улаанбаатар хотын Баян зүрэг дүүрэг Сэлб Плаза компани Дулаан сүрэнгийн дөрөв улсын төсвийн уралдаанд таагаа харагдаж байсан хурдан хонгор азарганы төлөө. За, энэ урд талд нь одоо сайхан хүрэн үрээ азарган хүрэн үрээ гараад ирсэн уршилж байна. Уул уян сумын уяаж Эрдэнэ дотрохын ганц зүхийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа бол цаа талд нь зүрхтэй саран тамгатай Наран сумын аймгийн алдарт уяаж Пунцаг дэлгэрийн лувсан дөржийн хурдан хул үрээ мөн одоо гараад ирсэн цээжин найтай өнөө жилийн одоо тэргүүн хурд уралдаанд аваачигдаж уул уян сумын барь цэнгэл наадамд аваачигдсан хурдан хул үрээг Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт уяаж Нямзүрэнгийн нэр мөнхийн хөө сумын мөнх гэдэг хурдан мөр уралдаанд өгөөд одоо унж хурд болж байгаа юм байна. За, энэ наадаар Наран сумын уяаж Лувсан тэрэнгийн дот хоёрын хурдан морин хонгор үрээ бас одоо ороод ирсэн уншааж байгаа цаа талд нь 250 номерт ямарсан сайхан хонгор үрээ бас одоо гарч ирсэн уншааж байгаа үзэгч та бүхэн дэлтэн харж байна. 250 номерт ямарсан сайхан хонгор үрээ одоо тэр хамгийн цаа талд нь гараад ирсэн уншаад байгаа үзэгч та бүхэн дэлтэн харж байгаа бол за энэ хэдэн хүрээний өнгөн дээр нь одоо Сүхбаатар аймгийн Наран сумын аймгийн алдарт бие Чулуун сүрэнгийн инх тайвны хоёр хурдл болж байгаа сайн бэрийн Ануужингийн хурдан морин зээр гараад ирсэн уншааж байна. Эдний галуу ян дээрээс бол одоо болдгоо уралзарга нь одоо буур цааш айргийн давд урталсан. За, өнөөдөр одоо соёлын насны мөртийн уралдаанд хурдан хүрэн одоо өнгөний хэдэн хүрээний ардын сайхан гараад ирсэн уншааж байгааг үзэгч та бүхэн одоо долдон харж байна. За, наран сум үүсгэн байгуулагчдын дүүг 70 жилийн өмбөр цэнгэл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаан гарааныхаа зурхаагаас эргээ зул гүйцэл сайхан задарсан байгаа. Тэг нэг номерт ямарсан наран сумын уяаж Өлзийн мэндийн амар жаргалын хурдан зээр дүрээ гараад ирсэн сумын бэр цэнгэл наадманд хоёр харагдсан хурдан зээр дүрээг Бүрнээ баярын хүслэн гэдэг үгэд одоо унж хурд болж байгаа юм байна. Монгол улсын аварга малчин Өлзийн мэндийн амар жаргалын хурдан зээр дүрээ гараад ирсэн уншиж байгаа бол за урд талд нь одоо сайхан азарган бор хонгор одоо нэг гараад ирсэн байгаа. За, энэ бол одоо Сүхбаатар аймгийн Наран сумын уугуул Бадарчин бэр сайхны хурдан бор онгороо уул уяны хүрэл эрдэнэ гэдэг уяаж уяа золагийн дараа болж байгаа. За, энэ бол одоо 10 жилийн өмнө одоо Халзангийн 90 жилийн түрүү магнаад хүртэлж байсан Осоржамаагийн хурдан хар азарганы төл ийм одоо ихтэй ийм одоо хурдан сайхан хөлөг өнөөдөр одоо Наран сум үүсгэн байгуулагдсны 70 жилийн өнбөр цэнгэл наадмын хурдан соёлонгийн уралдааны үзүүрийн хэдэн хүрээний ард дээр гараад ирсэн урьдчилж байгаа бол за, бидний нэвтрүүлэгтээ одоо ивээн тэтгэн хамтран ажиллаж байгаа Сэвгийн зэн таксины одоо аж ахуй болох Сүхбаатар аймгийн Наран сумын Цагаан дуугалын сумын алдарт туяач Бат-Хүрлийн хэрлэн сүхийн хурдан хүрэн хүрээ одоо энэ ард талд нь гараад ирсэн урьдчилж байна. За, хэрлэн сүхийн хурдан хүрэн хүрээ бол одоо түрүүнд азарганы уралдаанд айргийн давд уртаасан болдгоо азарганы төлийн төл ийм одоо хурдан хүрээ байгаа. Энэ хүрэн хүрээний эцэг одоо халзан азарган Даагандан сумынхаа наадам дөрүүдээ шүтлэн хүрээ шавтан жаргын хурд уралдаанд айрагдаж байсан одоо хурдан халзан азарганд баян дэлгэр унахангүй хураалгаж гарсан удамтай хурдан хүрэн хүрээ өнөөдрийн барьсан цэнгэл наадам үзүүрийн хэдэн хүрээн дээр гараад ирсэн байна. За, азарган сайхан хул хүрээ нэг одоо гарч ирсэн 8 настай Эрдэнэ далай хүүгийн хүнжүүлэлт болж байгаа уул уян сумын ган нөмрийн хурдан хул хүрээ гарч ирсэн урьдчилж байгаа үзэгч та бүхэн дэлтэн гарч байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаш ган нөмрийн хурдан хул хүрээ одоо гараад ирсэн урьдчилаад байна. За, азарган хул хүрээ өнөөдрийн барьсан цэнгэл наадмын үзүүрийн хэдэн хүрээний ард тал дээр гарч ирсэн байгаа бол 239 номертой амарсан затай дүүхэнэлтэй азарган хул хүрээ дахил дундаа шилгээж үзэж байгаа харагдаж байна. Энэ одоо гал шарын 100 жилийн амбир цэнгэл наадам айрагдаж байсан Наран сумын уяаж Авдын Наранбаатарын хурдан хул хүрээг 11 настай Наранбаатарын Пүрэвбаатар гэдэг үгэд одоо унж хурдан болж байгаа юм байна. За, ингээ хурдан соёлон насны мөртийн уралдааныг Дорногов ангийн замын өөд сумын уяаж Нямсохтын мөнгө өргөлийн хурдан хээр үрийн бол одоо ингээ гарсан цагаасаа сайхан хөтөлж уралдаад байгааг үзэгч та бүхэн дэлтэн харж байна. Мөрөн соёлон дөнгөж эргээд л одоо өнгө авсан. За, далайн уулан дэлгэр Монгол эх орны минь алтан босгон болсон Дорногов ангийн замын өөд сумаас Наран сумын 70 жилийн амбир цэнгэл наадам мөнх өргөлийн хурдан хээр хөнгөн дээр. За, аман хүзүүн дээр нь одоо Монголын хурдан мөрний цөм хөгшил нутаг хурдны булгийн их нь болсон гал шарын 100 жилийн амбир цэнгэл наадам шүтлэн насандаа хайрагдаж байсан Авдын Наранбаатарын хурдан хул хүрээг 11 настай Наранбаатарын Пүрэвбазар гэдэг үгэд одоо унж хурдан болж байгаа юм байна. Пүрэвбаатар гэдэг үгэд одоо унж хурдан болж байгаа бол өнгөн дээр яваад байгаа мөнх өргөлийн хурдан хээр хүрээг Хумбаяр гэдэг үгэд одоо унж хурдан болж байгаа юм байна. 8 настай Эрдэнэ далай хүүгийн унж хурдан болж байгаа уул уяны ганд нүмерийн хурдан азарган хул хүрээ айргийн 3 дахь гараад ирсэн урьдчилж байгаа бол за, мөн одоо айргийн дөрөв дээр нь одоо гараад ирсэн сайхан хүрэн хүрээ Бат-Хүрлийн хэрлэн сүхийн хурдан хүрэн хүрээ гарч ирсэн. Болдгоо орын төлийн төл одоо хурдан хүрэн хүрээ сумандаа шүтлэн хүрээ түрүү мөгнөө суртаж өнөө жил одоо наран хурд уралдаандаа айрагдаж байсан хурдан хүрэн хүрээ одоо гараад ирсэн цагаан дуу галуу ян дээрээс одоо мордсон хурдан хүрэн хүрээ арын хэдэн хүрээний өнгөн дээр одоо урьдчилж байгаа үзэгч та бүхэн дэлтэн харж байна. Цэвгийн зэн таксины аж ахуй сумын алдарт яаж хэрлэн сүхийн хурдан хүрэн хүрээ. За, наад талаар нь 42 номерт амарсан хурдан хонгор хүрээ бол энэ наран сумын аймгийн алдарт Данзан норовын төмөр баатарын хурдан хонгор хүрээ бас одоо гараад ирсэн байна. Цаа талд нь Бадарчин бэр сайхны хурдан хонгор хүрээ уул уяны хүрэл эрдэнэ гэдэг уяаж уяа зөлөг нь харуулж байгаа Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Өлзийтийн бат сайхны хурдан саарл хүрээ тэр хамгийн цаадаар унштай байгаа үзэгч та бүхэн дэлтэн харж байна. Өлзийтийн бат сайхны хурдан саарл хүрээ бол одоо Сэлэв Плаза компани захирал Тулан дээр тогтсон улсын бүсийн уралдаанд таагаар хэрэглэж байсан хурдан хонгор азарганых нь нүүдийн баян Өлзийтийн бат сайхан гэдэг хүн Тулан дээр тогтох алдартын улсын бүсийн уралдаанд 3 байрагдсан хурдан хальд бөмбөрний унаган эзэн байх шүү. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум гэдэг бол одоо Егозрын нутгаа, Чоноголын нутаг, Егозөр хотогтын нутгаас олон сая их насны мөр одоо төрөн гарсан юм одоо хурдны сайхан авчигтай нутаг байгаа. За, арын хэдэн хүрээний хөнгөн дээр 568 номертой өнөө жилийн Сүхбаатар аймгийн бэр цэнгэл наадамд айргийн дөрөв дурдсан наран сумын Төмөрбаатарын ган өтрийн хурдан хулуурай Монгол улсын алдарт Жамбын Мөнхсүрэнгийн унаган адуу Мөнхсүрэн алдартын Баярсүрэн үе ялагын дараалж байгаа бол за ташаан толгой хавтгаан дээр өрөө 3 саран тамгатай хурдан хар халзан хүрээ хүүхэдгүй гараад ирсэн уршааж байна. Энэ наран сумын Боржлууны мөнх хотын хурдан хэмбүү хар хүрээний хүүхдэн наран салтай хазаа эцэн байна. Түүний ард тал дээр Сүхбаатар аймгийн наран сумын аймгийн алдарт Чулуун зэрэнгийн инх тайвны уйж хурдл болж байгаа сайн бэрийн ануужингийн хурдан морин хүрэн хүрээ. За энэ араас одоо сайхан хонгор буур бас одоо орж ирсэн Сүхбаатар аймгийн наран сумын Бандрагчин Бат хоёрын хүү Эрдэнэ дэлгийн эрхэм бэлгийн хурдан буур орж ирсэн байна. За наран сумын аймгийн алдарт Пунцаг дэлгэрийн лувсан дөржийн хурдан хул хүрээ одоо энэ дунд алтан бараан цэжин нартай урьдлаад байгаа. Энэ борын дундаг баахны унган намгатай хүрээ байна. Тэг нэг номертой мордсон наран сумын Өлзийн мэндийн амар жаргалын хурдан зайдварай. Тэр хамгийн цаатаар одоо сайхан борлог хүрээ одоо өршөж байгаа үзэгч та бүхэн дэлтэн харж байна. За борлог хүрээ өнөөдрийн бэр цэнгэл наадамд одоо арханаас гарч ирсэн. За энэ 90 номертой мордсон сайхан хонгор буур руу явбал одоо Сүхбаатар аймгийн наран сумын Бандрагчин Бат хоёрын эрхэм мэлгийн одоо хурдан хонгор буур руу гараад ирсэн цагаан дуу галуу ян дээрээс одоо мордсон ийм хурдан хүрээ байна. За тэг нэг номерт мордсон энэ нөгөө Монгол улсын аварга малчин Өлзийн мэндийн амар жаргалын хурдан зээвтрээ гарч ирсэн байна. 196 номерт мордсон наран сумын Лувсан тэрэнгийн дотны хурдан хонгор хүрээ. Түүний ард тал дээр нь Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Зоригт Баатарын хурдан хонгор буур руу одоо гараад ирсэн. Нэлээн одоо хойгон талаас урьж байгаа харагдаж байна. 250 хэдэн номерт мордсон сайхан хонгор руу одоо энэ хамгийн наад талд одоо гарч ирсэн уршилж байгаа. За түүний одоо наад талаар Наран сумын Энхбаатарын бүх чулууны хурдан саар дүрээ бас одоо гараад ирсэн ушааж байгаа. За тэр хонгор хүрээ чинь одоо хэний хүрээ байдаг гэсэн бэлээ. Сайхан хонгор хүрээ одоо гараад ирсэн энэ Гасгат сумын Нямдогтын Эрдэнэ чулууны хурдан хонгор арай биш байгаа. За мөн одоо энэ Эрдэнэ цагаан сумын Зоригт баатарын хурдан хонгор буурлаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа Наран сумын уяа Дугсан дот хоёрын хурдан хонгор хүрээ. Түрүүнд бол одоо азарга харагдуулсан өнөөдөр ахиад одоо хонгор хүрээ цээжний хэдэн хүрээний ард тал дээр урьдчилаад байгаа бол Уулын сумын уяаж Эрдэнэ өдрхан ганц сухын хурдан азарган хүрэн хүрээ одоо гараад ирсэн байгаа. Цаа талд нь одоо сайхан борлог хүрээ бол одоо Наран сумын аймгийн алдарт Пүрнэгийн мөнх хоёрын үеж хурдл болж байгаа Оюун цэцгийн Эрдэнэ баатын хурдан борлог хүрээ гарч ирсэн байна. Цагаан дуу галуу яан дээрээс Оюун цэцгийн Эрдэнэ баатын хурдан борлог хүрээ зүрхтэй саран тамгатай бонцог дэлгэрийн тогсон зөрчийн хурдан уул хүрээ тэргүүн хурдад өнөө жил хайрагдаж уул уяны наадам мөн одоо хайрагдсан байгаа бол за цагаан дуу галуу яан дээрээс мөрдсөн аймгийн алдарт үеэж Пүрнэгийн мөнх хоёрын үеэс бүлгийг харуулж байгаа Оюун цэцгийн Эрдэнэ баатын хурдан борлог хүрээ тэг 3 номертой мөрдсөн морин борлог хүрээ бундан тамгатай азарган зээл хүрээний ард тал дээр гарч ирсэн. За бундан тамгат бол одоо уул уяны Эрдэнэ дахин ганц зүхийн хурдан хүрэн хүрээ байгаа юм. За энэ өнгөн дээр нь гарч ирсэн жижигхэн хонгор буурлаар яваад одоо Сүхбаатар аймгийн Наран сумын цагаан дуу галын уяач Батбаярын эрхэм бэлгийн хурдан буурлаар гарч ирсэн байна. За эрхэм бэлгийн одоо хурдан буурлаар өнөөдрийн бэрц ангил наадам нэлээн хойхон талаас одоо өршилж байгаа юм байна да. Бандрагчийн Батбаярын эрхэм бэлгийн хурдан буурлаар яваад одоо энэ гараад ирсэн уучлаад байгаа. Түүний ард тал дээр нь сайхан морин хүрэн хүрээ энэ сайн бэрийн ануужингийн хурдан хүрэн хүрээ байгаа юм 222 номертой мөрдсөн. За Наран сумын аймгийн алдарт буяа Болтгоо өрийн эзэн Чулуун сүрэнгийн инх тайван алдарт бол одоо хурдан хүрэн хүрээний үеэс болгыг нь таар болж байна. За үзүүрийн хүрээнүүдийг одоо сайхан харуулахад гарсан цагаасаа эхэл тархинд дурлаад байгаа Төмөрбаатарын дөл дээр мүүгийн унж болж байгаа. За Төмөрбаатарын хурдан онгороо гарч ирсэн Наран сумын аймгийн алдарт яаж Данзан нарвын Төмөрбаатарын хурдан онгороо энэ дэлгэцний харагдаж байгаа үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За урд талд нь одоо 239 номертой амарсан задгай дэлтэн азарган улуурын одоо гарч ирсэн уншааж байгаа. За энэ бол одоо Эвдийн Наранбаатарын хурдан улуурын байгаа юм. За дэлгэцний харагдаж байгаа Наран сумын аймгийн алдарт бие Данзан нарвын Төмөрбаатарын хурдан онгорыг Төмөрбаатарын дөрж дэрэм гэдэг үгэд одоо онж урдуулсан 42 номертой гарсан цагаасаа үзүүр сайхан уралдлаа. За үзүүр хэдэн хүрээний ард тал дээр бол одоо Галшарын 100 жилийн амьбар зангал наадам шүдэн насандаа хайрагдаж байсан 11 настай Наранбаатарын Пүрэвбаатар хүүгийн унж хурдал болж байгаа. Авдын Наранбаатарын хурдан азарган хулуурай. Түүний урд талд нь энэ цэнхэр хувцастай хүүхэдтэй морин хулуурай гараад ирсэн Сүхбаатар аймгийн Халзан сумын Монгол улсын алдарт яаж Жаммын мөнх сүрэнгийн унаган адуу түүний хүү аймгийн алдарт яаж Баяр сүрэнгийн уяа сүлгийн даруй Сүхгэрэл хүүгийн унж хурдал болж байгаа. Наран сумын Төмөрбаатарын учрын хурдан хулуурай гарч ирсэн аймгийн бэрц зангал наадамд хайрагдсан хүрээ. За түүний урд тал дээр 550 номерт номердсон Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Өлзийтийн бат сайхны хурдан саар дурай гараад ирсэн уншааж байгаа. Аймгийн алдарт бие Мягмар сүрэнгийн Инх сүх гэдэг залуу уяа сүлгийн даруулж Инх мягмарыг хүсэл эрдэнэ гэдэг үгэд одоо унж болж байгаа бол за цагаан дуугалын сумын алдарт бие Бат-Хүрлийн хэрлэн сүхийн хурдан хүрэн хүрээ энэ хамгийн наад талд нь гараад ирсэн жижигхэн цасан зээрийн шагаа шиг хурдан хүрэн хүрээ айргийн гурав дээр одоо өршилж байгаа үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За энэ бол одоо эцхэн жавхлан чаргын хурд уралдаан шүтлэн харагдаж байсан даагандаан сумандаан түрүүлж байсан хурдан халзан азарга тэр халзан азарганы эцэг нь бол одоо болтгоор за инхээр бол одоо яахан аргагүй удамтай сайхан хурдан хүлэг байна. За наад талаар нь бол одоо Эрдэнэ цагаан сумын Өлзийтийн бат сайхны хурдан саар дурын орж ирсэн аймгийн бэрц цэнгэл наадамд хайрагдсан Төмөрбаатарын ган үчи хурдан хулуурай. За гарсан цагаасаа хөнгөлж оролцсон Дорногавын замын үүдийн Бямцогтын мөнх өргөлийн хурдан ээр дөрөв дээр гарч ирсэн байна. За хэрлэн зүхийн хурдан хүрэн хүрээний буруу талд нь азарган бор хонгор хүрээ одоо уршуулдаад байгаа. За тэр одоо бор хонгор хүрээ Сүхбаатар аймгийн Наран сумын Бадарчин бэр сайхны хурдан хонгор хүрээ уул үеийн хүрэл эрдэнэ гэдэг үеж уяа садаг харуулж байгаа Осоржмаагийн хурдан харацарганы төл ихтэй хурдан азарган бор хонгор хүрээ гарсан цагаасаа эхэл сайхан дархан дуралдаад байгаа. За Югзэр хутагтын нутгаас Эрдэнэ цагаан сумын Өлзийтийн бат сайхны хурдан саар дөрөв рүү ахиад одоо орж ирлээ. За айргийн 5 дээр бол одоо энэ ган төмрийн хурдан хулуурай уул уянаас за айргийн 5 дээр Дорногов аймгийн замын өөд сумын Бямцогтын мөнх өргөлийн хурдан хээр хүрээ. За хээр үе бол одоо өнөөдрийн наадам дээр гарсан цагаасаа эхэлж одоо үзүүр сайхан авч орлоо. За нэг чавхны чулуу шиг юм тэр тэнд гарч ирээд одоо хөдөлж байсан. Одоо харин давхлан жаахан сааран мөнгөтэй харагдаж байна. Түүний ард талаар 211 номер номерсон уул үеийн ган төмрийн хурдан хонгор хүрээ 8 настай Эрдэнэ далай гэдэг үгэд одоо онж болж байгаа бол За Сүхбаатар аймгийн Наран сумын цагаан дуугалын уяаж Бандрагчийн Батбаяр эрхэм бэлгийн хурдан хонгор буур дээр одоо энэ гараад ирсэн уншиж байгаа үзэгч та бүхэн дэлгэн харж байна. Аймгийн алдарт уяаж Бүрнээгийн мөнх хоёр уяа суулгыг даруулж байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа Наран сумын аймгийн алдарт уяаж Чулуун сүрэнгийн инх тайвны үе хурлуулсан сайн бэрийн ануужингийн хурдан морин хонгор байна дээр. За араас нь бол одоо энэ Галшарын 100 жилийн амбар цэнгэл наадамд 2 жилийн өмнө шүтлэн өрөө хайрагдаж байсан Наран сумын Авдын Наранбаатарын хурдан азарган хулуурын орж ирсэн уншиж байна. За уул уян сумын уяаж Эрдэнэ өдрхан ганц зүхийн хурдан азарган хүрэн одоо ороод ирсэн байгаа. Түүний ард тал дээр нь Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Зоригт баатарын хурдан хонгор буур 220 номерт номердсон өнөөдөр үзүүрийн 10. хүрээ рүү орж ирсэн байна. За Эрдэнэ цагаанаас одоо энэ Зоригт баатарын хурдан хонгор муур өнөөдөр бас нэлээн урьдчилж уралдаж мэдмээр одоо хөлтэйхэн байгаа хүрээ байна. За хөлцийн бат сайхны хурдан саар хүрээ бас одоо Эрдэнэ цагаанаас тархинд уралдаад байгаа. За энэ хоёр сэнгэл наадамдаа зэрэгцээ Сүхбаатарын аймгийн Онгон болон Баяндэлгэр Даргин сумдуудын одоо тэгс 100 жилийн одоо тохиож байгаа эдгээр сумдууд бас одоо цэвэр сайхан Монгол адуугаараа наадаж байгаа гэдгээрээ ихээхэн онцлогтой Наран нутаг өнөө жил одоо газрын гарц одоо тун сайхантай тун зуншлаг гэж одоо ер нь хачин сайхан байгаа юм байна. Торго шиг номин ногоон хөндийгөөр хүлэг мөрөн уралдаг Наран сум үүсгэн байгуулагдсны 70 жилийн өнбөр цэнгэл наадам. За энэ хамгийн ард талд нь Авдын Наранбаатарын хурдан хуулуурай түүний урд тал дээр нь аймгийн алдарт үеаш Инх тайвны үеж болж байгаа сайн бэрийн ануучингийн хурдан морин хүрэн хүрээ одоо гараад ирсэн урьдчилж байгаа үзэгч та бүхэн бэлдэн харж байна. За Наран сум үүсгэн байгуулагдсны түүхтэй 70 жилийн өнбөр цэнгэл наадмыг өргөн олон үзэгч та бүхэнд ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй бол одоо Наран сумын Сэвгийн зэн таксны үр хүүхдүүд одоо юунд хэдэн хамтран ажиллаж байгаа. За цагаан дуугалуу ян дээрээс одоо хурдан хонгор буурлаарай айргийн 5 руу ороод ирсэн байх шүү. Эрхэм бэлгийн хурдан хонгор буурлаарай. За үзүүрийн дөрвөн үрээ гурван мөрөн үрээ нэг азархан үрээ тасарчээ. Өнгөн дээрээ Наран сумын Төмөрбаатарын ган өчрийн хурдан хуулуурай энэ Монгол улсын алдарт Жаммын мөнгөрөнгийн унагаан адуу түүний ард талдаа Сүхбаатар аймгийн Наран сумын Баттүрлийн Хэрлэн зүхийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн урагшааж байгаа. Шүтлэн үрээ одоо сумандаа дөрвүүлж байсан. За хоёр үрээг одоо хөдлөгдөө. За Цэвгийн зэндэгсний аж хөө Баттүрлийн Хэрлэн зүхийн одоо хурдан хүрэн үрээ гурван талд нь одоо гарч ирсэн урагшааж байгаа үзэгч та бүхэн одоо зөлдөн харж байгаа. Баттүрлагсны хөө Хэрлэн зүхийн одоо хурдан хүрэн үрээ. За наад талд нь бол одоо хан өчрийн хурдан хул үрээ гараад ирсэн байгаа. Давхар өнгөн тамгатай нүдтэй давхар өнгөн тамга. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт бие Жаммын мөнгө сөрөнгийн унагаан одоо аймгийн бэрц ингээд нааданд айрагчаад ирсэн. За ингээд хулуурын бол одоо ингээд хушуулдаад байгаа хүүхдийн дөрөөгөр одоо илүү гарч ирлээ. Сүхбаатар аймгийн Наран сумын Төмөрбаатарын өчрийн хурдан хул үрээ. За Хэрлэн зүхийн хурдан хүрэн үрээ гурван талаар нь ахиад одоо дайрсан. За хоёр хүрээний жоохон одоо ээлжин даасан энэ өдрийн бэрц ингээд наадам түрүүлдэг юм болоо та. За ингээ аймгийн бэрц ингээд наадам айргийн дөрөв дурдсан ган өчрийн хурдан хулуурай ахиад одоо хүүхдийн дөрөөгөр хушуулж эхэлсэн. За хүрэн үрээг одоо буруу талаар нь ахиад нэг дайруулсан. За ингээ зөв талд нь ган өчрийн хурдан хулуурай хушуу үлгэд дөрвүүлээд Баттүрлийн хэрлэн зүхийн хурдан хүрэн үрээ цагаан дуу галуу ян даараас аман хөдөлгөөн дурдаж Бадарчийн бэр сайхны хурдан онгор айргийн 3 Эрдэнэ цагааны хөлцийн бат сайхны хурдан заалаа айргийн дөрөв дурдсан бол за мөн одоо цагаан дуу галуу янаас мордсон Бандрагчийн бат хоёрын хөө эрхэм бэлгийн хурдан буурлаарай айргийн нам хурдан орж иж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байна. Эрдэнэ цагааны Зоригт баатарын хурдан онгор буурлаарай 6. За долоо Наран сумын уяач Борчлооны мөнх хотын юмбу арварай хүүхэдгүү. За уулын галзахын хурдан хүрэн Нарангийн ануучингийн хурдан хүрэн. За энэ нөгөө борлог үрээ Наран сумын Эрдэнэбаатарын борлог үрээ орж ирж байна. Авдын Наранбаатарын хурдан хулуурын одоо их дээгүүр орж ирлээ. 42 номерт номердсон Дандан нарвын Төмөрбаатарын хурдан онгороо арын хэдэн хүрээний өнгөн дээр за ингээд арын соёолонгууд одоо ер нь том бөөнд өөхөн орж ирж байгаа юм байна. За намайг Баттүрлийн Хэрлэнсүх гэдгээ сумын алдартай байж. За ингээд сумынхаа түүх 70 жилдээ соёлын өрөөгөө хоёрт ордуулсандаа маш их баяртай байна. Ингээ оюу соёлгон тааруулсан аймгийн алдартай байж Мөнх Эрдүүдэд маш их баярлалаа. Удам хөгжлийг нь та сайхан яриад өгөхгүй их эцэг талдаа ямар удам? За эцэг нь миний халзан азарга гээд завхан шаргад орж ирсэн халзан азарганы минь төл байгаа. Тэ эх нь Баяндэлгэр гаралтай. Тэ. Энэ эцгийнх нь эцэг нь энэ болдоггүй бороо зэрэг. Тэ эцгийнх нь эцэг тэ болдоггүй борын төл азарга өрөө халзан азарганы төл багмаа. Унаа шүүхтийн талаар өнөөдөр бас хачин сайхан унаж уралдууллаа шүү дээ. Аа миний унаа шүүхт Ган виг гээд миний найзын хүүхэд байгаа. Аа шагаа дүүдээ баярлалаа. Маш оронтой сайхан уралдаа дүүдээ баярлалаа. Бадарчийн баяр сайхан гэдэг би баруун орд сумын залуу яачаа. За миний одоо ээж аав эцэг өвгөд бүгд энэ одоо наран суманд нутагдаж одоо амьдрал ахуйгаа өнгөрөөсөн байдаг. Одоо манай ээжийн аавыг бол завууд молоо гээд наран сумын одоо иргэд бол андахгүй байдаг байхаа. Тэгээ нутгийнхаа 70 жилийн ойд ингээд азарган одоо соёлонгоо айргийн гуравт уралдуулсандаа үнэхээр их баяртай байна. За миний энэ морийг манай найз сумын уул оюун сумын алдарт уяач Хүрэл Эрдэнэ гэдэг Эрдэнэ тий Хүрэл Эрдэнэ гэдэг тий тэр найз маань уяж уралдуулсан. Өнөөдөр ямар удам хөгжилтэй өрөө? За миний энэ бол яг уул оюуны аймгийн алдарт уяач осорж ямаа би одоо хар азарга жижиг хар азарга байсан. Тий. Түүн яг тийм ихтэй. А эцэг тал нь болохоор Халзангийн Дүүрэн баярын тийм бугуй азарганы төл. Урд өмнө яаж уралдаж ирсэн юм? Урд өмнө ер нь бол шүлэнгээс эхлээд уралдаж байсан. Ер нь бол дандаа л дээгүүр ер нь 10 дотор давхиж байсан. Тэгээ анх удаагаа л ер нь айрагдаж байна. За би Эрдэнэ цагаан сумын алдарт уяаж Батсайхан гэдэг хүн байна. Хэний Өнөөдөр Өлзийтийн Батсайхан. Тий. Тэгээ өнөөдөр уяа соёлгыг ямар хүн даа? Миний нэг одоо <coughs> аймгийн алдарт уяач Мягмар сурангийн Энхсүх гэдэг дүү маань одоо уяа соёлгон тааруулж өгсөн. Тэгээд дүүдээ одоо их баярлалаа. Унаач хүн маань одоо Энхмэнгүрийн хүсэл эрдэнэ унаж одоо айргийн дөрөв тахиуллаа. Тэгээ сайхан баяртай сайхан наадлаа. Тий. Наран ямар удам Наран сум одоо миний одоо хадмын нутаг юм байгаа. Тэгээд одоо ингээд хадмынхаа нутагт ирж морио айрагдуулсандаа одоо сайхан баяртай байна. Наран сумын 2 дугаар багийн аймгийн сайн намын Бандрагшин Батбаяр гэдэг юм аа. Тий. За, хурдан хүрүү хүрээний оёо солигыг ямар хүнд харуулв? Энэ хурдан тажин хүрээ маань манай хүү Эрхэн бэлэг байсан. Тий. Байсан. Ямар удам хөгшилтэй хүрээ байна? Урд өмнө яаж? Яг манай аймгийн алдартай Мөнхбаярын гал дээр үегдсэн юм аа. Танай гал хоёроос одоо хоёр хүрээ айрагдлаа тийм ээ. Хурдан хүрүү хүрээ бас айрагдлаа. Тэглээ. Урд өмнө яаж орлож ирсэн хүрээ вэ? Хөрөн буурлын хүрээ. Аа, урд өмнө айрагдаг бай. Уягдчихсэн. Энэ Хэрлэн сайхан гээд манай энэ дүүгийн зээр зазарганы төл юм. Тий. Тий, манай Гүнсэнгийн Батбаяр гэдэг дүү нэг цагаан гүү өгс. Тэрний төл. Тий. Наран сумын харьяат сумын алдарт туяас Төмөр баатарын ган очир. Тий. Хурдан хул хүрээ Жамбын Мөнхсүрэн гавн гурав. Аа, манай найз Мөнхсүрэнгийн хул хүрээ. Уяач аймгийн алдарт уяач Мөнхсүрэнгийн Баярсүрэн дүү маань уясан хурдлуулсан, маш их баярлж байна. Унаач дүү Сүхгэрэлдээ бас их маш их баярлж байна. Үнэхээр хол хүрээ бол хурдан байна. Тий, нутгийнхаа 70 жилийн ойд одоо соёл морь төрүүлгэсэндээ маш их баяртай байна. Тэгээ нутгийнхаа зон олныг энэ сайхан нар хурд эгширлэсэн байгалийн сайханд одоо сайхан наадцгаагаарай гэж хүсэн ерөөе. Хул хүрээ урд өмнө яаж орлож ирсэн хүрээ? Өнөөдөр бас том хурдан байлаа. За, хол хүрээ аймгийн наадам сая дөрвөлсөн. Сүхбаатар аймгийнхан баяр наадам. Сүхбаатар аймгийн баяр наадам дөрвөөр орсон. Тий. Бага насндаа яаж оролцож ирсэн хүрээ? За, бага насанд ганц нэг наадамд орж байсан. За, та төрлөг нутгийнхаа түүх 100 жилийн ойд соёл морь төрүүлгэсэн наадамчин олондоо баяр наадмын мэнд дэвшүүлэхгүй тийм ээ. За, нутгийнхаа зон олонд 70 жилийн түүхтэй баярын мэндийг өргөн дэвшүүлье. Нар хурд эгширлэсэн энэ сайхан зуны сайхан дэлгэр цагт байгаль дэлхий ч сайхан зохицуулж байна. Зон олон ч сайхан наадаж байна. Бүгдээрээ сайхан наадаарай гэж хэлье. Бүгдэнд нь аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, танд дахин бүргээ дараа дараагийн боллоор дамжуулъя. За, баярлалаа. За, энэхүү хурдан соёлын наслын нүртийн уралдаанд түрүүлж яригдсан хурдан хүлгүүдийн алдар цолыг айртан сонирдууллаа. За, түрүүн мөгнөө сурталсан Наран сумын Төмөрбаатан ган очрын хурдан хул хүрээний шагналыг ивээн тэтгэгчид болох Ганцүхэн Гамбаяр гэр бүлийн хамтаар 5 сая төгрөгийг одоо гардуулан өгж өргөж байгаа үзэгч та бүхэн тэртэн харж байна. Монгол улсын алдарт бие Жамбын Мөнхсүрэнгийн унахан түүний хүү Баярсүрэнгийн үеж хурдлуулсан аймгийн наадамд айрагдсан хурдан хул хүрээ түрүүн мөгнөө сурталсан бол за, бидний нэвтрүүлэгтээ ивээн тэтгэн хамтран ажиллаж төрлөг нутгийнхаа түүхэн гаруй алдар 100 жилийн ойн зангил наадмыг түмэн олон үзэгч та бүхэнд ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлж байгаа Сэвгийн тэнд таксины одоо аж ахуй болго цагаан дуу галуу яаны Батхүрлийн Эрдэнэ сүхийн хурдан хүрэн үрээ аман хүзүүн дурдалсан Өлзий баярын натар аман хүзүүний үрээг 4 сая төгрөгөөр ивээн тэтгэн шагнаж урамшуулж байна. За, гурав удаад одоо Бадарчин баяр сайхны хурдан онгороо хурдалсан за гурвын үрээг одоо ташним мөн одоо ивээн тэтгэн шагнаж урамшуулж байгаа бол за дөрөв дурдалсан үрээг Лувсанцэрэнгийн Батжаргал, за тав дурдалсан үрээг Осрын шарын хань үр хүүхдүүд ивээн тэтгэн шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За, соёлын насны мөртийн уралдааны айргийн дөрөвт Эрдэнэ цагаан сумын Өлзийтийн Бат сайхны хурдан саар дүрээ одоо хурдалсан. За, айргийн тавд цагаан давгаал уяанаас Батбаярын эрхэм бэлгийн хурдан буурал үрээ мөн одоо тус тус хурдалж уйсан эзэн хүнсэн хүүхэд наадамчин олон баясгалаа.. За ингээд одоо Сүхбаатарын аймгийн Наран сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдарт 70 жилийн Баяр зангил наадмын соёлын уралдаанд түрүүлж яригдсан хөлгүүдийн шагналыг гардуулан өглөө. За намайг одоо Батчираа хүүхдийн Мөнхгэрэл гэдэг. За бид бүхэн 2025 оны 7 сарын 10-ны өдөр Цагаан дав гал уяа гэж гал уяаг нээж сайхан наадаж байна. За сая соёл урлалаа манай галаас хоёр соёлоо орлоо. Тэгээд нийт одоо наранчууддаа баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. За соёлынгийн уралдаанд 3 үрээ мордуулаад гурвуулаа сайхан тэргэнд болж байгаа хоёулаа айрагдлаа, тийм ээ. За дараагийн уралдаанд дараа дараагийн наснуудад одоо ямар морд мордуулахаар байна? За ер нь нас насанд л морд байгаа. Тий. За галын ерөнхий уяач. Аймгийн алдарт уяач Бүрнэгийн Мөнхгэрэл гэж тэргүүтэй. За мөн сумын алдарт уяач Хэрлэнсүх, мөн сумын алдарт уяач Ёлын Борхуу гэдэг ийм одоо уяач нартай бид нар байна. Галын уяаныхаа мордыг одоо хаагуур уяа солихыг нь тааруул, тийм ээ, тэр талаараа ярьж өгөх. За бид хэд сумдын одоо галынхаа мордын уралдааныг энэ шавартад бид нар 6 сараас хойш мордоо барьж бэлтлээ. За одоо сайхан наадаж нийт түүхт байгаа тэмдэглэж байгаа наранчуудаа бол Монголын ард түмэнд баяр наадмын мэнд дэвшүүлэхгүй, тийм ээ. За түүхт 70 жилийн ойгоо тэмдэглэж байгаа нийт наранчуудаа болон нийт одоо монголчуудаа сайхан наадаар айлгажлаа. Саран сар өгтөр гүйдэлгүүлэх пуужинд хөлөг Формула Дакар раллигийн төмөр хөлгүүдийн хүчирхэг хөдөлгүүрт цайран шанарын түлш хэрэгтэй. Талын Монголын аж ахуйн хөлгүүдийг салхи мэт хурдлуулахад сайн чанарын тэжээл хэрэгтэй. Сэлийн кальциар баяжуулсан амар хурд шингүрд тэжээл. Агрофит тэжээлийн үйлдвэр. За уулан дэлгэр Монгол эх орны минь алтан наран анхлан манддаг Дорнод Монголын зүүн хязгаар Даргангийн хөшөөний нутаг Дархан хилийн мөнхийн хариулсан Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдарт 70 жилийн амьбар цэнгэл наадам ирээдүйн өмнөх хурдан дааганы уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байна. За хурдан дааганы уралдаанд газар газараас улирсан 89 хурдан хөлгүүд бүртгүүлээд энэ өдрийн бэр цэнгэл наадам алтан доосоор хөлгийн шанд шалгахаар ийнхүү гарааны зургаар хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За Наран сумын зан олон бол одоо сум үүсгэн байгуулагчдынхаа 70 жилийн амьбар цэнгэл наадмыг олон сайхан одоо бүтээн байгуулалттай олон сайхан одоо шинэлэг ажлуудыг одоо санаачлан хийж бүтээсэн. За ийм одоо дурсах түүхийгтэй дуугарсах алдар арвинтайгаар одоо сайхан гардан зохион байгуулж нар хуран тэгшэрсэн өргөн дэлгэр үе цэнгэл наадмын хурдан гарааныхаа зурхаагаас эргээр бэлэн болсон байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За 20 жил Наран сумын 70 жилийн амьбар цэнгэл наадмын хурдан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Сүхбаатар аймгийн Наран сумын Өлзийн мэндийн амар жаргалын хурдан хараалагдаа хамгийн наадлаар нь хушуу хөлгүүд гарч ирж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. За унаган адуунаас нь улсын бүсийн уралдааны айраг тодорж байсан сайн адуутай хүндээ. За өнгөн дээр 242 номерт ямарсан Дорнод аймгийн Булган сумын Ганцалмын Ганцүхийн хурдан хулдаага. За ер нь одоо тун дөргөн дүүхэн дааг байна. Хонгор мөртөө тавиачиж одоо үүргээ ер нь хачин сайн биелүүлээд яг. За түүний ард талтай сайхан хээр дааг гарч ирсэн Наран сумын уяаж Чулуунбарын Гандрвагийн хурдан хээр дааг орж ирсэн. Гандрвагийн хурдан хээр даагийг Лувсан зогтын мөнгө зогт гэж одоо 9 настай хүүхэд унж хурдж байгаа өнөөдрийн хурдан даагны уралдааны өнгөн дээр гараад ирсэн урьдчилж байгаа бол Ганцалмын Ганцүхийн хурдан хулдаа Дорнодын булганаас аман хүзүүнээр гараад ирсэн байна. Айргийн 3 дээр Мэндэлзийн хурдан хүрэн даагаас одоо гараад ирсэн 223 номертой урьдчилж байгаа харагдаж байна. 125 номертой ямарсан Наран сумын уяаж Ичин хурлын Эрдэнэ зогтын хурдан хонгор даа тод улаан шар хувцастай хүүгээтэй 5 руу орж ирж байгаа үзэгч та бүхэн одоо дэлдэн харж байна. За энэ наадалд нь одоо 90 хэдэн номертой ямарсан сайхан хүрэн даагаас одоо гараад ирсэн. За ингээд одоо хурдан даагны уралдааны өнгөн дээр. За 129 номертой амарсан Наран сумын уяа Төмөрийн дэлгэр зөвхтийн хурдан Зэгэл хонгор дааг гарч ирсэн байна. Зэгэл хонгор даагийг Дэлгэр батын Баяр бат гэж одоо 10 настай хүүхэд унж хурдуулж байгаа. Түүний цаад талд Наран сумын уяач Чулуунбурын Ганжир багийн хурдан хээр дааг одоо гараад ирсэн. За хоёр дааг бол одоо холбоотой нэлээд сийрэгхэн хүнд ирж байгаа харагдаж байна. За харын хэдэн дааных нь өнгөн дээр бол одоо хонгор дааг гараад ирсэн. Ичин хорлоогийн Эрдэнэ зөвхтийн хурдан хонгор дааг орж ирсэн. Эрдэнэ зөвхтийн Эрдэнэ хүү гэж 13 настай хүүхэд унж хурдуулж байгаа. За цаад талд нь нөмрөгтэй хүүхэд одоо сайхан зээр дааг Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Буян үржихийн мөнгө төрийн хурдан зээр дааг орж ирсэн уршаалаа. Цаад талаар нь Эрдэнэ цагаан сумын Жаргал сайхны шинэ хоёрын хурдан хээр дааг бол одоо туулаад урагшилж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байна. 220 номерт ямарсан Эрдэнэ цагаан сумын уяаж Жаргал сайхны шинэ хоёрын хурдан хээр дааг орж ирлээ. За 125 номерт ямарсан Ичин хурлын Эрдэнэ зөвхтийн хурдан хонгор дааг бол одоо зөв талд нь урагшлаад байгаа айргийн 3 4 дээр явж байгаа хоёр даагийг одоо үзэгч та бүхэнд дэлдэн харуулж байна. За ингээ Наран сумын 70 жилийн ойн зангил наадмын хурдан даагны уралдааны айргийн тав дээр Сүхбаатар сумын Буян үржихийн мөнгө төрийн хурдан зээр дааг гараад ирсэн урагшилж байгаа арын хэдэн даагных нь өнгөн дээр Наран сумын аймгийн алдарт Цэндийн Баатарын хүү Цэргийн хурдан хараг гэдэг дааг гарч ирсэн байна. Өөрийнх нь одоо унаган адуу байна. Наран сумын Цэндийн Баатар гэдэг хүн 2015 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мордын уралдаанд халиун дааг айрагдуулж байсан шүү. Монгол улсын мандаа байж Загживын мэнд сайхны хурдан хүрмөрний унаган эзэн Цэндийн Баатарын хүү Цэргийн хурдан хар дааг одоо гараад ирсэн урагшилж байгаа. За энэ хамгийн ард талд нь алаг дааг Өлзийн мэндийн амар жаргалын хурдан алаг дааг одоо гараад ирсэн Бүрнээ хоёрын хүслэн гэдэг үгэд унж болж байна. Арын хэдэн даагных нь өнгөн дээр уул уян сумын мэр зангил наадамд өнөө жил хайрагдсан уул уян сумын Энхтөрийн Энхбатын хурдан буурал даагийг мөнх чулууны ариун тунгалаг гэдэг охин унж болж байна. Түүний ард тал дээр нь Сүхбаатар аймгийн Наран сумын цагаан дуугалын аймгийн алдарт туяаж Бүрнээгийн мөнх хоёрын хурдан халиун дааг гараад ирсэн Ганхуйгийн мөнгөн шагаа гэдэг үгэд унж болж байна. За өнөө жил бол одоо гал уяаныхаа нээлтийн бэр зангил наадамд одоо түр умгнаад хурдалсан. За ташаан толгойн хавтгаан дээр саран дэвсгэртэй гурван нүдний чандман намгатай хурдан халиун дааг одоо энэ уул уяны хурдан бууралдааны цаад талаар нь одоо урагшилж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байна. За уул уян сумын бэр зангил наадамд хайрагдсан уул уян сумын Энхтөрийн Энхбатын хурдан бууралдаагийг ариун тунгалаг гэдэг охин унж хурдуулж байгаа бол Монгол үе дамгатай халдсан сумын Инкубаторын дуугар сурангийн хурдан хонгор дааг 252 номерт ямарсан энэ даагны өнгөн дээр орж ирлээ. Сүхбаатар аймгийн Түмэн зогт сумын Мягмар жуйн барагчаагийн хурдан буган дааг бол одоо түүний ард тал дээр байна. Наран сумын Эрдэнэ нутгийн хурдан Цавдир дааг 156 номертой орж ирсэн урагшаалаа. За мөн одоо энэ Сүхбаатар аймгийн Наран сумын 2 дугаар үгийн Мөнхбаяርን Өлзийн хотгийн хурдан даагийг за Өлзийн хотгийн Бөртүжин гэдэг үгэд одоо унж болж байгаа энэ одоо сая манай зураглаачийн дунд харагдаад өнгөрч байгаа шиг байна. За Наран сумын Бат-Өлзийн Намжил дөржийн хурдан хээр гэдэг дааг 163 номертой амарсан. За ингээд даагны уралдааны замд хурмстын одоо хур орж ирж бороо орж байгааг одоо үзэгч та бүхэн харлаа. Тэрвүүгийн шинэ хоёрын хурдан хул дааг гурван нүдний чанаман намгатай засмал дэлтэй жижигхэн хурдан хул дааг орж ирлээ. Түүний ард талдаа 194 номертой амарсан нар саран намгатай хар дааг бол одоо Наран сумын Сүхбаатарын Бацаягийн хурдан хар дааг байна. 575 номертой амарсан зээр дааг бүртгэл дээр бол одоо энэ зээр дааг бүртгэгдээгүй байна. Цаад талд нь 89 номертой өнөө жилийн тэргүүн хурд уралдаанд айргийн тавд уралдасан. За Наран сумын ангийн алдарт Бүрнээгийн мөнх хоёрын хүйж хурд болж байгаа Бат-Очирын мөнх хурдан буган хээр дааг орж ирсэн байгаа бол хамгийн цаад талаар нь 9 настай Бандийн мөнх шүрөхний унж хурд болж байгаа Төмөрийн дэлгэр зөвтийн хурдан бардааг байна. 56 номертой амарсан бууралдаа гараас орж ирсэн байгаа Наран сумын Паасрангийн зүг хурдан бууралдаа орж ирсэн урагшаалаа. За мөн одоо энэ Дорнод аймгийн Булган сумын Төмөрийн дэлгэр хотын хурдан хүрэн дааг 117 номертой нэлээд ширүүхэн үлдэн урагшилчих шиг боллоо. 51 номерт амарсан ногоон зээжнэтэй Наран сумын аймгийн алдарт яаж Гансүхийн Ганбаярын хурдан хүрэн дааг байна. Түүний урд талд нь тэргүүн хурдны айраг за Бүрнээгийн мөнх хоёр алдартын үе хурдл болж байгаа Бат-Очирын мөнх хурдан хүрэн дааг гарч ирсэн байгаа бол Монгол эмээлтэй эмэгтэй хүүхэд унсан сайхан бор халзан дааг орж ирсэн урагшилж байгаа. За энэ бол одоо 9 настай Бандийн мөнх шүрхний хүнж хурд болж байгаа Наран сумын уяаж Төмөрийн дэлгэр зүгтийн хурдан бор халзан дааг энэ гурван даагийг одоо хушуулдас хийгээд урагшилж байгааг үзэгч та бүхэн харж байна. За даагны уралдааны замд ч одоо ер нь хурын ус нэлээн одоо бас усархаг дуухан орж байгаа ч вэ. Морьдын тамирыг бол одоо арга байхгүй шалгасан юм одоо уралдаан болгоно. За ингээ хурдан бор даагны урд талд нь аймгийн алдарт байж Гансүхийн Ганбаярын хурдан хүрэн дааг одоо гараад ирсэн урагшилж байна. Гурван нүдний чанаман намгатай Сэрүүгийн шинэ хоёрын хурдан хул дааг Сээжний хэдэн даагны хар тал дээр одоо урагшилж байгааг үзэгч та бүхэн дэлдэн харж байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Наран сумын уяаж Сэрүүгийн шинэ хоёрын хурдан хул даагаа. За араас нь одоо бор дааг хүрэн дааг хоёр одоо залгаж ирэх нэ. За 8 9 настай мөнх шүрөхний хүнж болж байгаа төмөрийн дэлгэр цогтын одоо хурдан бор дааг хамгийн наад талд нь за нар саран намгатай зээжнэтэй цагаан цамцтай хүүхэд унсан сайхан буган халтар дааг бол одоо Сүхбаатар аймгийн Наран сумын Чулуунбаатарын бацаа хурдан буган даа. Түүний урд тал дээр нь нөмрөхтэй эмэгтэй хүүхэд унсан хээр даа. За энэ бол одоо номер нь харагдахгүй байна. 270 номерт амарсан Гарсан тагаасаа дархин дуралдаад байгаа 9 настай лхагва зогтын мөнх хүүхдийн одоо унж болж байгаа Чулуун борын Гандрвагийн хурдан халтар даа энэ хүрээд одоо үлдээж байгаа юм байна. Нэлээд тийм одоо таргамсаг уяатай одоо даагийн бол одоо. Харган адуунд одоо бороо хэрэг болно доо. За морины хүүхдийн нөмрөг дээр үж Монгол наадмын хиймэр сэргэнэ гэж шар нөмрөгтэй хүүхэдтэй мөнх төрийн одоо хурдан толин зартай зээртэй сая харагдаад өнгөрлөө. За энэ Сүхбаатар аймгийн Түмэн сумын Мягмар жавын хурдан хээр таагны урд талдан Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаж Энхтөрийн Энхбатын хурдан бууралдааг одоо гараад ирсэн мөнх чулууны ариун тунгалаг гэдэг охин одоо унж болж байгаа бол за наад талдан Сүхбаатар аймгийн Түмэн сумын Мягмар жавын баригчаагийн хурдан хээр даагаж одоо цэнхэр зоо нэмнэтэй жижигхэн хээр дааг одоо урьдаа байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байна. За уул уяны хурдан бууралдааг бас л одоо ер нь аль хэзээний морин дахлаа болсон даагууч нь вэ? 220 хэдэн номер томордсон Мэндэлзий хурдан хээр дааг одоо тэр хамгийн цаад талд нь өршилж байгаа харагдаж байна. За энэ урд талд нь одоо Монгол үе тамгатай сайхан онгор гараад ирсэн Сүхбаатар аймгийн Халзан сумын Инкватын дугуур сурангийн хурдан хонгор дааг одоо өршилж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харлаа. За хонгор дааг өнөөдөр үзүүрийн хэдэн дагны хар тал дээр гараад ирсэн байгаа. 117 номер томордсон Дорнодын булганы төмрийн дэлгэр батын хурдан хүрэн даа түрүүнд одоо ард талаас нэлээн эрчтэйхэн орж ирж байсан да. За хурын устай хурмсны одоо хурдан хүлгийн туурайн дүүрэг онтой Наран сум үүсгэн байгуулагчны 70 жилийн өмбөр зингэл наадмын хурдан даагны хуралдаан 156 номерт томордсон цагаан дэлтэй сэвтэр дааг Наран сумын Эрдэнэ нутгийн хурдан зээр дааг гарч ирсэн Лутбаяр гэдэг үеэж одоо уяа салгийг харуулж байгаа юм байна. Хурдан хонгор азарган хайрагдуулсан Лувсан тэрэнгийн Лутбаяр гэдэг уяаж байгаа шүү. За соёлын насны мөрдийн уралдаанд хонгор явц одоо үзүүр сайхан зарлал болоод байсан. За энэ бол одоо савтар дааг үзүүрийн хэдэн дагны хар тал дээр гарч ирсэн Эрдэнэ нутгийн хурдан цэгээн байгаа. За өнгөний даагнуудыг одоо харуулъя. За бороо ер нь нэлээн усрахыг орж байгаа шүү. Зам ч одоо ер нь нэвтхэн усанд одоо автсан байгаа. За морьдын тамирыг арга байхгүй одоо шалгасан уралдаан болно. За энэ наадмын хар дааг бол одоо харин хачин тамиртай байгаа дааг орчин вэ. Сүхбаатар аймгийн Наран сумын Цэндэн Баатарын хурдан хар дааг. За засмал дэлтэй өөрийнх нь унган хоёр гэдэстэй ходоодон жадамгатай хурдан хар дааг таван дааг бол одоо гарч ирээ. Ер нь одоо 100 холбоотой байгаа юм байна. Игнээд байгаа юм байна шүү. За хамгийн ард талд нь дээр одоо саагуур битүү нэмнэтэй эмэгтэй хүүхэдтэй бор халзан дааг нэг гарч ирсэн. Наран сумын 2 дугаар угийн Мөнхөрийн өлзийн удгийн хурдан бар даага. Хушуулдаа тухайн цагаан дуугалын аймгийн алдарт байж Бүрнээгийн Мөнхөрийн хурдан халуун дааг гарч ирсэн уршилж байгаа. За ингээд морь дөнгөж иргэнгүүд хушуулдаж байсан Өлзийн мэндийн амар жаргалын хурдан харлаг дааг одоо тэр цаад талд нь уршлаад байгаа харагдаж байна. За хар даагыг бол одоо хүүхэд ер нь амын хангай атлал татаад байгаа юм байна. Цэндийн Баатын цэргийн хурдан хар гэдэг дааг. За амаараа тэмцэд тагтаг адуу юм болов ер нь одоо ийм бяралхаг дуухан байгаа юм болов аман хангай татаа хэрнээ тэр нь уршаагаад тавьтаад байна. За буруу талд нь 125 номерт номерцон Ичин хорлоогийн Эрдэнэ зогтын хурдан хүрэн даагийг Эрдэнэ зогтын Эрдэнэ хүү гэж 13 настай хүүхэд унжурд болж байгаа. Цэндийн Баатын хурдан хар дааг одоо наадад нь гараад ирсэн Гамболтын Гамбэр гэдэг хүүхэд унжурд болж байгаа. За мөн одоо энэ бор дааг одоо ороод ирсэн Өлзийн удгийн хурдан бар даагийг Өлзийн удгийн Бөртөвчин гэдэг хүүхэд одоо унжурд болж байгаа. Тэрүүхэн хурдад өнөөдөр 11 товдсон даа айргийн тав дээр гараад ирсэн уршааж байгаа бол Бүрнээгийн мөнхөрийн хурдан халуун даагаа. За өнөө хамар ус одоо энэ орон нутагт олон айргийн архинаар хурдалсан даагдаа. Цагаан дуугалынхаа нээлтийн бэрзэнгэл наадамд одоо түрүүлж байгаа туулдаж байсан ингээд сум үүсгэн байгуулагчны 70 жилийн өмбөр зингэл наадмын ирээдүйн түмний хурдан даагны уралдааны хүүхдийн дөрөөгөр хөтөлж эхэлсэн. За хурдан хүрмэр Цэндийн Баатар гэж улсын бүсийн уралдаанд унаган халуун дагаа 15 онд айрагдуулж ирсэн хүндээ өдгөөгөөс 10 жилийн өмнө одоо унаган дагаа улсын бүсийн уралдаанд айрагдуулж ирсэн унаган адуунаас нь цагжвийн минь сайхан мандаг хурдан хүрмэр ус одоо төрөн гарсан Цэндийн Баатарын хурдан хар дааг үзүүрлэгэн одоо хөндийрлөө. За аман хөзүүн дээр нь бол одоо цагаан дуугалын аймгийн алдарт үеж Бүрнээгийн мөнхөрийн хурдан халуун дааг гарч ирсэн. За ингээ яг одоо даагны уралдааны замд бороо уралдаа ер нь нэлээн усрахыг орсон. За тарганхан уяатай тамиртайхан байгаа даагнууд нь үзүүрлүүгэн бол одоо яахан аргагүй зүтгэж уралдах нь одоо зүй ёсны хэрэг. 88 номерт амарсан цагаан дуугалын аймгийн алдарт үеж Бүрнээгийн мөнхөрийн халуун дааг аман хүзүүн дээр за Цэндийн Баатарын хурдан хар даагаа за хурын устай одоо хамт өнөөдрийн бэрцэнгэл наадам түрүүлэн эр түмэн олныг висгаж байгаа юм байна. Нэлээн ч одоо тийм тарган дуухан тамиртайхан далдаа таагмардсан ингээ Цэндийн Баатарын хурдан хар дааг түрүүлэн эр түмэн олныг висгалаа. За аман хүзүүнд одоо аймгийн алдарт үеж Бүрнээгийн мөнхөрийн хурдан халуун дааг айргийн гуравт Ичин хорлоогийн Эрдэнэ зогтын хурдан хүрэн дааг за Мөнхөрийн өлзийн удгийн хурдан бар дааг айргийн дөрөв дурдалж Өлзийн мэндийн амар жаргалын харлаг дааг айргийн тав дурдалаа Халзангийн дулаан онгор дааг 6 за Дорнодын булганы Дэлгэр хотын хүрэн дааг Наран сумын Эрдэнэ хотын завтар дааг Сүхбаатар сумын Мөнхтөрийн зээр дааг их дээгүүр уул үеийн Энх хотын буурал дааг их дээгүүр. Сайхан даах түрүүлгэлээ. Нарангийнхаа ард түмэнд бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Унаган тамгатай хар даагаа түрүүллээ. Тэглээ. За урд өмнө яаж оролцсон дааг вэ хар дааг? Хоёр нэг жижиг наадамд гурвалсан юм аа. Тэгээд сая хоёр дахь уралдаан. А тухайлах юм бол ямар наадамд айрагдсан? Сая нэг энд нэг галын наадамд гурвалсан. За танай энэ соёолон бас их дээгүүр уралдаад байсан тийм ээ. Тий, соёолондоо нэг 10 хэдэд ирлээ мэд. Тий. За хурдан хар даага их эцэг талынх нь удмыг та сайхан ярьж өгөхгүй юу тийм. Эх талын энэ Өлзийн мэндийн Батка гэдэг үү маань бэлгэнд өгсөн. Борогчгүй. Тий. А энэ Түмэр хуйгаа гээд дүүгийн маань суманд хоёр төрөөс хараад байгаа нэг төл. Хоёр дүүдээ их баярлалаа л гэж. Аа, Ичийн орлог Эрдэнэзогтод дүү манай сумын алдар. За, хурдан хонгор даганы уяа савилгыг нь ямар хүнд тааруулсан? Өөрөө харуулсан юм аа. Өөрөө биш. За, ямар удамтай даав байна? Урд өмнө нь яаж оролцсон? Унагаан адуу маа. Өөрөө унагаан даа. Ботгор хоёрын минь төв авиазарганаас унасан. Өнөө жилийн үед оролцсон уу? Оролцсон, нэг 6-гаар нэг орсон. Аа, нарангийнхаа ард түмэнд амжилт. За, танд дахин баярыг амжилт хүсье. За, баярлалаа. За, намайг Мөнхгэрийн Өлзөгт гэдэг 2 дугаар багийн залуу уяач байна. За, миний бор дагны амжилт бол манай өөрийн унагаан адуу. Эцэг тал нэг сумын алдарт яаж Энхболд дахь үр азарганы төлөө. Даринга сумын тэргүүн урд орлоо дайрагдсан. Аа, Даринга сумын тэргүүн урд орлоо 11-ээр орсон юм да. 11. Хаврынхаа хавар сумандаа зохион байгуулсан уралдаандаа зохион түрүүлсэн. Тийм ээ. Түүхэт 70 жилийн хоёр нь ямархуу наадам болж байна? Баяр наадмын сэтгэгдлээсээ хуваалцах. Аа, сумын түүхэд 70 жил гоё болж байна. За, намайг Сквадр аймгийн Наран сумын Бүрнэгийн Мөнхгэр гэдэг аймгийн алдар цолтой байна. За, би өнөөдөр хоёр соёлоо орууллаа. Өнөөдөр халиун дагаас хамгийн үдэнд хурдлуулснаа сайхан байна. За, хурдан халиун даг ямар удам мөчлөлтэй дааг байна? Энэ манай аавын урдан булан азарганы ээжтэй. Тэгээ манай энэ асгатын энэ одоо төр болдог ахын хонгор азарганы төл. Тэ. За, урд өмнө яаж оруулж ирсэн? А, энэ өнөө хавар энэ 2 3 6-гаар орсоо сая энэ нөгөө цагаан даваа галынхаа нээлтэнд түрүүлсэн. За, танай гал одоо могой жилийн босон дээр сайхан амжилттай байгуулагдаад одоо 2 айраг, 3 айраг хүртлээ шүү дээ, тийм ээ. Аа, хэн жил манайхан галынхаа сэтгэл санаа нийлж сайхан хамт олон болж уяа нийлж байна хэдэ. Галынханд амжилт хүсье. За, нийт нарангийнхаа зон олондоос нарангийнхаа зон олонд одоо 70 жилээ сайхан тэмдэглэж байгаа зон олондоо 70 жилийн баярын мэндийг хүргэе. За, энэ миний ах Өлзийн мэндийн амар жаргал гээд ахын манай алаг даав. Таны хэний хэн гэдэг юм байна? Аа, Өлзийн мэндийн Бачаргал гэж залуу байна. Тий, миний энэ алаг даах манай унаган дааг байгаа. Тий, эцэг нь миний хурдан эр азрах олон айраг төрөөсөн азарга байдаг. Энэнтэй эцэг нэгтэй дааг 16 онд улсын зүүн бүсэд дөрөөр орж ирсэн хүрэн даагтай маань эцэг нэгтэй дааг байгаа юм аа. Ээж нь энэ Даргангийн Ганагийн алгууд гээд хурдан алгууд гээд тэрний алаг азарганы төл алаг гүүнээс гарсан. За, тэг унаган дааг нутгийн 70 жилдээ харагдлаа сайхан байна. Намайг Бүрэн хоёрын хүслэн гэдэг. Би 3 жил морь унаж байгаа. Одоо би нэлээд дайрагдлаа. Одоо дааган дээр одоо таваар орсондоо маш их баярлж байна. Өмнө нь бас олон айраг авч ирсэн. Намайг Өлзий хутгийн Бүртэ үзэн гэдэг. За, хаан сурдаггүй хэддүгээр анги вэ? Одоо дөрөвт орно. Би Наран сумын ерөнхий боловсролын сургуульд сурдаг. За, морь унахын ер нь юу нь гоё байдаг юм бэ? Морь унахад ингээд айрагт ороод ингээд айргийн хашаанд орох нь гоё байдаг. За, өнөөдөр даахтайгаа айрагдана гэдэгтээ хэр итгэлтэй байх вэ? Ингээд бүр ингээд итгэж өгөхгүй өөрөө ингээд аймар сандраад ингээд бүр аймар сандраад байсан. Түрүү багна 2 дугаар үеийн залуу уяач Баатрын цэргийн хар Аман хүзүү аймгийн алдарт уяач Бүрнэгийн Мөнхөрийн халиун айргийн 3 сумын алдарт уяач Ичин хордог Эрдэнэзогтын хонгор айргийн 4 2 дугаар үеийн залуу уяач Мөнхөрийн Өлзий утгийн бор айргийн 5 залуу уяач Өлзийн мэндийн амар жаргалын хар алдаг хурдан хөлгүүд нийлүүлээ. Давхиж гарсан ханган бугуй. За энэхүү Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдар 70 жилийн өнбөр зингэл наадмын ирээдүйн өмнөх хурдан дааганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг айлтган сонордуулж, за ивээн тэтгэгчдийн шагналыг гардуулан өгж өргөж байна. Түрүү мөрийн сурталсан даагыг Дэмчин Эрдэнэ самбуу 5 сая төгрөгөөр, за аман хүзүүн сурталсан даагыг энэ өдрийн бэр зингэл наадамд хурдан хар даагаан түрүү мөрийн сурталчилсан ангийн алдарт бие Цэндэн Баатар гэр бүлийн үр хүүхдүүдийг хамтаа 4 сая төгрөгөөр, за 3 болон 4 сурталчилсан даагануудыг Галсангийн үр хүүхдүүдээс одоо нийт 5 сая төгрөгөөр ивээн тэтгэн шагнаж өргөжүүлж байгаа бол айргийн 5 сурталчилсан даагыг Шаалуугийн Бат баяр болон Энхсайхан нар 2 сая төгрөгөөр тус өөр ивээн тэтгэн шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. За ингээд наран сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдарт 70 жилийн өнбөр зингэл наадмын ирээдүйн өмнөх хурдан дааганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан шан цас хөлгүүдийн алдар цолыг айлтган сонордуулж бай шагналыг гардуулан өгж өргөж байна. Наран сумын аймгийн алдарт бие Цэндэн Баатарын хөө цэргийн хурдан хар даага энэ өдөр түрүү мөрийн сурталчилсан бол Цагаан дуугалын аймгийн алдарт бие Бүрнээгийн Мөнхөрийн халуун дааг аман хүзүү Ичин хорлоогийн Эрдэнэ цогтын хурдан хүрэн дааг 3 сурталж, за Мөнхөрийн Өлзийн хутгийн хурдан бардааг айргийн 4 сурталчилсан бол Өлзийн мэндийн амар жаргалын хурдан харлаг дааг айргийн 5 тус суртлан уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олнон баясгалаа. За ингээ наран сумын дүүг 70 жилийн өнбөр зингэл наадам өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж энэ цаг мөчид сум үүсгэн байгуулагчдын 70 жилийн өнбөр зингэл наадмын ирээдүйн түмэн хурдан дааганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан шан цас хөлгүүдийн алдар цолыг айлтган сонордуулж бай шагналыг гардуулан өгч баяр хүргэлээ. Батсайхан танаа ардын хөлсөлтийн 104 жилийн ой, Наран сумын 70 жилийн ой үндэсний их баяр наадамд зориулсан даагны уралдаанд таны уяж соёсон цоохор тожил зүсмийн даага энэ жилийн Баян хотод ирэх жилийн түрүү мөхний авахыг өрөөж өргөмжлөн бүр бүхний зээр шагнав. Уйсан мөртөд дурдаж унсан онон бүхэн танд босоо болтугай. Эндэнгийн Чимзийн авсны гэр бүл үр хүүхдээрээс 2025 оны 7 сарын 20. За сумын аварга мончин Гэнтэнгийн Чимзийн ан үр хүүхдүүдээс нийт 2 сая төгрөгийн гаргаж байна. За энэ хөөрхөн үзэгч та бүхэндээ түмний студийн уран бүтээлч хамт олон Сүхбаатар аймгийн Наран сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдарт 70 жилийн өнбөр зингэл наадмын нэгдүгээр хэсгийг бүрэн эхээр нь бэлтгэн төллүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш өдрийн энэ цагтаа Наран сум үүсгэн байгуулагчдын түүх 70 жилийн өнбөр зингэл наадмын хоёрдугаар хэсэг буюу за их мөр хязаалан шүтлэн насны мөрдийн уралдааныг хүлээн авч үзээрэй.